За сайн байцгаана уу миний Монголын YouTube арт түмэн бүгдээрээ шинэ бичлэгээр уулзж байна. За энэ удаагийн бичлэгээр би хэний ямар номны тухай ярих гэж байгаа юм гэхлээр Солонгосын Ханган гэдэг зохиолчийн Цагаан холтон гэдэг номын тухай ярина. За тэгээ энэ номыг бол Мас өдөр хэвлэлийн газар монгол хэл рүү орчуулсан байдаг. Энэ зохиолчийн нийтдээ 3 номыг бол би уншсан байна. Хэдүүлээ одоо зохиолчийнхоо тухай жоох ярий те. За манай зохиолч бол бүгд найрамдах Солонгос улсын эмэгтэй зохиолч байгаа. Тэгээ энэ зохиолч маань бол Солонгос улсаас хамгийн анх одоо Нобелийн шагнал утга зохиолын Нобелийн шагналыг хүртсэн гэдэг утгаараа бол одоо тухайн 2024 оны Нобелийн шагнал гардуулах үеэр бол бүр тэг хүн болгоныг ингэж амар догтлуулж исэн. Тэгээ би тэр үед бол энэ зохиолчийг огт мэддэггүй байсан. Тэгээ нэг зохиолч эмэгтэй Солонгос одоо Аз зохиолч Нобелийн шагнал авч ийн гэх тэнгүүт би амар баярлж исэн. Тэгээд яг түүний дараах нь би энэ Цагаан холтон гэт номыг авчихсан байхгүй. Тэгээд тэр үед бол монгол хэл рүү орчуулаагүй байсан учраас шууд англи дээр нүнсэн. За тэгээд энэ зохиолчийг одоо яагаад Нобелийн шагнал өгөх болсон гэдэг нь бол одоо бидэнд айгу сонирхолтой байгаа байхгүй тий. Тэгээ ер нь зохиолчийнхоо энэ номнуудыг ингээд уншаад үзэх юм бол энэ зохиолч ийм учраас угаасаа Нобелийн шагнал бүр хүртгээсүр аргагүй юм байна гэж бид нар бодно. Тэгээ яадаг вэ гэхлээр штэ одоо энэ Цагаан холтныг би яг нодны үдийд уншижсэн байхгүй юу 2 сарын нэг ихний 7-7-оноос эхэлж илүү яалаа. Тэгээд яг хаврын хавсрахтай нийлээд бүр ингээд миний сэтгэл санаа бүр яг тэр хаврын тэнгэр шиг амар савлгаатай байсан заяа. Тэгээ юунаас болсон гэхлээр одоо бид нар Монгол зохиолчдоос жишээ авч үзэх юм бол үлзий төгс зохиолч айгуу тийм хүний нөгөө дотоод сэтгэлийг ингээд толдж байгаа юм шиг тийм маягаар ингээд бичдэг штэ. Одоо жишээлбэл зүгээр л нэг одоо ээжтэйгээ цуг суугаад цай үүсэн түүх байлаа гэхэд тэрийг одоо бид нар өөрсдийнхөө ээжийг бүр санаад хамт суугаад цай уумаар санагдтал бичдэг шүү дээ тий. Тэгэнгүүт Солонгосын хувьд бол Солонгосын үлций төгс нь бол ханган байгаа хгүй тий. Айгу тийм ингээ уншингуут л тий маш зөөлөн аядуухан бичдэг. Ингээ өөрийнх нь хоолой нь хүртэл ингээд маш зөөлөн аядуухан тий. Тэр Нобелийн шагналын үеэр ингээ үг хэлж байгааг нь сонсонгууд бүр ингээ сонсоол амар яг юм урсгал ус хэрвээ хүн байгаад юм ярьж чаддаг байсан болвол яг ханган шиг сонсогдохоор. Тэгээ яг аюу тийм шүлэглэж бичдэг. Ингээ үг хоорондын холбоос идэрнтэй ингээд өмнөх өгүүлбэрийг дуусгасан үгээрээ дараагийн өгүүлбэр яг ижилхэн одоо язгуураар эхэлдэг ч юм уу тиймэрхүү маягаар ингээ бичдэг. Тэгээд тэрийг одоо ер нь яруу найраг гэдэг юм чинь бол өөрөө бас яг хүний сэтгэлийг ингэж аюу хөглөдөг, хүнддэг, ингээ уянгалуулдаг зүйл шүү дээ. Тэнгүүд яг тийм бичиглийн хэм маягаар дээрээс нь хүний дотоод ингээ сэтгэлийг тольдж байгаа маягаар бичнэ гэдэг маань өөрөө уншиж байгаа хүний энэ ном руугаа бүрэн дүүрэн оруулах тэр нэг бичвэрийн чадвар энэ хүнд байгаад байгаа байхгүй тий. Тийм болохоор энийг уншиж байхдаа би бүр ингээд өөрийнхөө амьдралыг бүр эргцүүлээд бүр өстэй уйлаад би яг энэ хорвоод ер нь яах гэж ирсэн ингээл те би яг Франц Кафкагийн хувирлыг уншиж явах үедээ ямар их тийм оршин хямралд орж исэн яг тэрнтэйгээ ижилхэн хямралд бүр тэрнээсээ гадна тэг нэг юм эмгтэй хүн талаасаа бүр нэг юм хин нэгэнд ингээд ойлгогдсон юм шиг мэдрэмж автлаа энэ номонд автсан байхгүй юу. Тэгээд энэ номын тухай ингээд бичлэг хийх гээд би зөндөө одоо ингээд бодсон ч гэсэндээ ямар нэгэн байдлаар миний сэтгэл зүй тэр үед огт бэлэн биш байсан. Тэгээд одоо айгүй тийм энэ номоо эргэж бодоод өөрийнхөө сэтгэл зүйг анзаараад энэ номыг яг миний сэтгэлийн аль талыг хүндсэн болоод би тэгтлээ амар эморси. Тэгээ өөргөө ингэж амар question хийсэн гэдгийг одоо юмыг анзаарах хэрэгцүүлэх боломжтой болсон үедээ бичлэгээ хийж байгаа байхгүй юу. Тэгээ энэ зохиолч юм одоо хэдүүлээ нэгэн талын бичлэгийнхаа туршид энэ Цагаан холтныг бүтэн ярихаас цааш Хангааны одоо монгол хэл рүү орчуулсан энэ хоёр номыг бас хальт дуртад өнгөрье те. Тэнгүүд энэ хөвгүн ирлэг гэдэг ном бол одоо Солонгосын аюу тийм алдартай нэг тийм хувьсгал байдаг шүү дээ. Тэгээ оюутнууд ингээл оюутнуудыг бүр ингээ хомроглон устгаж ийсэн гэл ингээл аюу тийм улс төрийн маш том эргүүлэг болсон нэг тийм бослого байдаг те. Оныг нь мартчих. За тэгэнгүүт яг тэр бослого одоо бүх нийт хүн ардад яг яаж нөлөөсөн гэдэг түүх бол маш өргөн цар хүрээгээр ингээ мэдээлэл нь байж идэг. Тэгэнгүүт яг энэ хөвгүүн буюу ганцхан хөвгүүн тухайн бослогод оролцоод тэр хөвгүүний найз, ээж,
Тэгээ тэр хөвгүүний үхлийн тухай хэдэн жилийн дараа ингээд сурвалжлага бичиж байгаа нэг таньдаг байсан сурвалжлагч эмэгтэй гэл тэ. Тэгээд тэр хөвгүүн өөрт нь тэгээ бүр тэр яг хүүгний ингээд ээжийнх нь мэдрэмж болвол хүүгээ алдсан. Тэгээ хүүгээ ингээд эргээд ирнэ гэж зөндөө хүлээсэн. Гэтэл тэгээ тэр жагсаалын үеэр ингээд нас барсан. Тэгээ тэр жагсаалын үеэр ингээд уг нь амьд гарах боломжтой байсан ч нөгөөнийг улс төрд зүтгэж байгаа цэрэг цагдаагийнхан ингээд зүгээр алаа хийчихэж байгаа тий. Түүнд одоо тухайн хүмүүсийн сэтгэл яаж эмзэглэж байгаа. Дээрээс нь хангаан энэ түүхийг бичхээсээ өмнө танилцаж судалж явж явах үедээ ямар их одоо энэ гол дүрийн хүүгийн сэтгэл зүйд тэгээ тэр гэр бүлийн хүмүүст нь яаж одоо нэвтэрч орж байгааг бүр амар бичдэг. Унших юм бол тэ бүр ингээд уйлчиж чадахгүй тэ. Зарим номнууд бол ингээд албаар уйлуулах гэдэг нь шүү дээ. Тэгтэл энэ ном бол бүр ингээд цаанаасаа гол дүрийн хүнд нь намайг ингээд бүр дотны минь найз байсан юм шиг санагдуултал ингэж ээнэгшүүлж бичсэн. Бүр гайхалтай. Тэгээ миний одоо бүр хамгийн хайртай зохиолч яг хоёр байгаа байхгүй те. Нэг нь бол Достоевский, нөгөөх нь Ханган болж байгаа. Яг Франц Кафка эдэрт би ингээд дуртай л та. Гэтэ яг хамгийн гэх юм бол яг энэ хоёр байгаа байхгүй те. За тэгэнгүүт энэ грек хичээл гэдэг ном бол те энэ хавцыг нь харахаар цагаан. Тэг ингээд бүр доторхыг ингээд харангуут те бүр юм эндэл бичгтэй бусад хэсэгтээ ямарч бичээгүй цав цагаан ингээд харахаар маш тийм ариун нандин юм шиг санагдана. Тэг уншихаар биш те маш нам гүм. Тэг юм хилгүү болцсон одоо сэтгэл зүй асуудлаас болоод өөрийнхөө ярих ярианы чадвараа алдсан. Дээрээс нь нүдний хараа нь ингээд удамшлын өвчнөөс болоод өдөр ингээд өнгөрөх тусам хараагаа алдж байгаа. Бараг ингээд харахгүй шухуу байдаг юм залуу хоёр тэг юм эмхтэй залуу хоёр яаж нэгнийг ойлгож байгаа юм тэг яаж ингэж нэгэндээ тэгж нэг сэтгэл нь ингэж ээнэгшиж нэгэндээ татагдж байгаа. Тэгээ тэр болгон ямар нам гүн байдлаар оршиж байгаа хэдий чиг ямар хүчтэй байгаа гэдгийг ингээд бичсэн одоо тийм бас л нэг төрлийн одоо сэтгэл зүүн маш гайхалтай тийм бүтээл байгаа байхгүй юу тий. Тэгээ ингээд яг сонсоод ахлаар бол хангаан уншигчаа ямар амар өөрийнхөө тэр гол дүрүүдэд ингэж ээнэгшүүлж тасуулж тий бүр дотны хүмман юм шиг тий. Тэр одоо энэ хөвгүү үрлэгийн гол дүрийн хүүгийн ээжийн дүрийг уншихад бол те би өөрийнхөө ээжийг уншиж байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй юу. Тэгтэл нь амар ингэж хүнийг ээнэгшүүлж бичсэн. Одоо тэр чадвар бол ингэж хүм болгонд те зохиолч болгонд бол заяахгүй те хангаанд бол байна. За одоо хэдүүлээ шууд цагаан олтон руу оръё заяа. Тэгээ одоо цагаан олтныг ингэж номоо ингэ харах юм бол за би бүр ингэж амар эм ороод ном дээр 9 шидийн зураг мураг ингэж амар их зурж мурсан заяа. Гээл яг миний сэтгэл мэтгэлийг бүр амар тавгуутуулсан байхгүй юу үнэхээр. Энийг хараад би яг энэ хэсгийг уншиж байхдаа яг энэ зурсан зураг шигээ цээжиндээ ингээд маш их шуургыг мэдэрсэн. За номоо ингээд би шууд одоо үйл явдлынхаа дарааллаар нь ярьж өгье. За тэгэнгүүт хамгийн эхний бүлэг бол vegetarian буюу цагаан холтон гэдэг бүлэг гарч ирж байгаа. Тэгээ энэ бүлэг дээр юу гардаг вэ гэхлээр номын маань одоо яг бүр чухал нэг гол дүрийн эмэгтэй байгаа. Тэр эмэгтэй бол 3 хүүхэдтэй айлын дундах охин. Уг айл бол том охинтой, дунд охинтой, тэгээ нэг эрэгтэй хүүхэдтэй. Яг ийм 3 хүүхэдтэй айл байгаа байхгүй тий. Тэнгүүд тэр дунд охинд юу тохиолдож байгаа юм гэхлээр нэг зүү зүүдэлдэг байхгүй. Тэр зүүдэнд бол маш их хэмжээний цус тэг ингээд модноос туслаад идэг. Ингээл зүгээр ингээл ойгоор ингээд алхаа явж исэн чинь тэ амар олон хүмүүс ингээд байгаа. Гэвч ингээд тэр хүмүүс ерөөсөө тэр модноос тусалж байгаа ингээд цусыг анзаарахгүй. Тэг гол нь тэр гол дүрийн эмэгтэй маань зүүдэндээ ганцаархнаа тэрийг анзаараа тэ ингээд бие нь хувцсан бүхэлдээ ингээд тэр цус нь ингээд нэвчсэн байгааг тэр эмэгтэй зүүдэлдэг. Тэгээд ингээд зүүднээсээ сэрэнгүүтлээ үүрээр босоод хөргөчөндөө байгаа бүх маха гаргаа хийцэн байдаг. Тэгээ эмэгтэй бол нөхөртөөгөө цуг амьдардаг, хүүхэд байхгүй. Тэнгүүд нөхөр нь тэг өглөө босоод ингээд гайхаж байгаа байхгүй. Чи яагаад нам махнуудаа гаргаа хийцэн яац ингээд ингээд гайхаа асуусан ч тий. Үнэрийг би авч чадахгүй, би энэ махыг идэж чадахгүй. Тэгээ тий ингээд би бол айгу миний ярьж байгаа характер цаанаасаа өөр айгу тийм түргэн ярьдаг тий айгу чанга ярьдаг. Тэнгүүд яг энэ номон дээр бол тий одоо би энэ махны үнэрийг авч чадахгүй байгаа учраас би энийг хайчлаа.
Одоо яг иймэрхүү төөнөр ингэж ярьдаг. Тэнгүүд нөхөр бол ингэж гайхаж байгаа хгүй тий. Яг юу болоод байна, яагаад байна гэдэг нэгэд. За үүнээс хойш ингэж эмэгтэй тэр махнаас гарч байгаа процесс болвол тэг ийм нөхрийн тэр эхнэрийн махнаас гарч байгаа процессыг харж байгаа байдлаар бичигддэг. Эхнэр болвол тэг би өөрөө ингээ махнаас гарч ийн. Би мах идэхэ болж ийн. Би ийм мэдэрж ийн гэж юусоо ингэж одоо гардггүй. Эхнэрийн талаас бол тэг зөвхөн эхнэрийн зүүднүүд л гарч ирээд байгаа хгүй. Тэр зүүднүүд бол бүгд яг тийм тэг юм ой мод, цус тэг ингээ хувцснаас нь тусалж ийн. Өөрөө тэнд ингээд маш тийм одоо айцтай тэг ингээд хаашаа ч явж болохгүй юм шиг мэдрэгдээд тэг тийм зүүдэндээ одоо тийм мэдрэмжтэй байж идэг. Тэр зүүднүүд л одоо яг тэр эмэгтэйн үгээр бичигдэж байгаа болохоос биш эмэгтэй юу мэдэрж байгаа, яаж харагдаж байгаа, яаж аашгилж аялж байгаа нь бүгд одоо яг энэ вежитариан бүлэгт бол нөхрийн талаас өнцгөөс ингээ яригдж байгаа. Тэгэнгүүтээ бид нар одоо бас нөхөртөө танилцах нь шүү дээ. Нөхөр ихнэрээ ярихаас өмнө эхлээд өөрийгөө ярих хэрэгтэй байхгүй. Тэгэнгүүт нөхөр ихнэрийгээ ингээд яаж сонгож авсан гэсэн чинь зүгээр хөхний хэлбэр нь ингээд айгүй гоё исэн. Тэр эмэгтэйн царай төрөх болвол ингээд миний хүсэж исэн эмэгтэйн царай төрөх юусоо биш. Ааш цан ч гэсэндээ одоо зүгээр миний хүсдэг эмэгтэй бол юусоо биш. Би зүгээр тэр эмэгтэйг хажуудаа байлгахад бол надаа буруутах юмгүй, надаа бол муухай санагдах юмгүй. Зүгээр ингээд тэн дээр ингээд бүр поинтлж хэлж байгаа зүйлтэй хөхний хэлбэр болно юм гоё юм шаар шиг бүрэнхий. Тэг юм гоё. Тийм хөхтэй байсан болохоор нөхөр ихнэрээ болгож сонгож авахта одоо гол хүчин зүйлээ болгосон байгаа байхгүй. Тэг яг нөхөр ярьж байгаа байхгүй тий. Би тэгээд ингээд ихнэрийнхаа гэр бүлийн хүмүүстэй танилцсан чинь түүний их чинь надтай хамаагүй илүү тохирохор хүн байсан. Тэ түүний ихч болвол тэ хамаагүй хөөрхөн тэ хөхн нь бол гоё биш ч гэсэндээ ааш зангийн хувьд тэ надтай ингээд миний эхнэрээс хамаагүй илүү тохирох хүн байсан. Би тэгээ тэрийг хараад тэ би үнэхээр түрэгдчихжтэй гэж ботсон гэж өгүүлж байгаа аахгүй тэ. Би бүр тэрийг уншаад тэгэнгүүт одоо нөхөр эхнэр хоёрын харилцаа бол эхнэр ингээд махнаас гарснаас хойш одоо харилцаа бол маш хурцдмал нөхцөл байдалд орж байгаа тий. Нөхөр бол эхнэрийн тэр нэг бие физиологийг ингээд харж байгаа тий нэг юм объект байдлаар тий ингээд харагдах байдлаас нь харж агаад тэр хүнтэй ингээд хуримлаад суугаад хамтдаа амьдарч байгаа байхгүй тий. Гэтэл нөгөө эмэгтэй чинь ингээд нөхөртөөгөө хамт унтах гэсэн чинь чамаас мах үнэртэй дийнэ. Тийм болохоор би чамтай унтаж чадахгүй нэ гэд нөхөртөөгөөж бүр ингэж унтахаа болдог тий. Тэгэхээр мэдээж ойлгомжтой ямар ч бэлгээртэнд орохгүй байна л гэсэн үг байхгүй юу. Тэнгүүд нөгөө нөхөрт чинь бас ингэж амар хэцүү болж эхэлж байгаа байхгүй юу. Эхлээл ингээл эхнэрийнхаа ингээл зан аашийг твчгээл ингээл тий. За чи махнаас гарч байгаа бол яах вэ гэл орой хоолн дээр цуг мах идэхгүй нөхөртөө тустай хоол хийцээ өөрөө ингэ цагаан хоолмол идээд ингэ байж байгаа байхгүй тий. Тэг ингээд гаднаас харахад бол тий ингээд эхнэр нөхөр хоёр нэг нь цагаан холтон, нэг нь махаа холтон ингэж байдаг болвол тэр хоёр тусдаа хоолоо хийж идээд ингэж цуг байгаад аж уг нь болох байхгүй тий. Гэтэл нөхөр тэнд ингэж эхнэрийг өөрөөс нь өөр хоол идээд мах идээч гэж хэлэхэд нь мах идгүй байхад маш их уралдаг. За тэгээ дээрэс нь нөхөр болвол тий одоо нийгмийн байр суурьдаа айгуу тийм анхаардаг төрлийн хүн байхгүй тий. Ингээд захирал даргадаа айгуу пэлдганан тэгээд ингээд нэг одоо дарагтайгаа цуг хоол идэх боломж гардаг байхгүй юу. Тэгээд тэрэн дээр бол эхнэрийгээ дагуулад очиж байгаа. Дарга бол бас өөрөө эхнэрийг дагуулж очиж байгаа. Ингээд дөрүүлээ хоолнд одоо ингээд орой хоол идчихэж байгаа байхгүй юу. Тэгээд ихсэн чинь ингээд тэд нар хоолунд захиалалаа ингээд байжсэн чи эхнэр нь би ингээд махаа хоол идэхгүй би цагаан хоол идэнэ. Тэгээд тэр ресторанд нь ингээд цагаан хоол байхгүй нэ гэдгсэн чинь нөгөө эмэгтэй чинь тэгвэл би ингээд юм идэхгүй гэж болно гэдэг тэгэхгүй. Тэгсэн чинь нөгөө захирлын эхнэр захирал хоёр ингээд айгу эвгүй байдалд орж байгаа байхгүй тий. Тэнд ингээд нэг ажилтнтайгаа юм идэх гээд ирсэн чи эхнэр нь ингээ хоол голоод тэгэнгүүтээ нөгөө дарах чинь бас яг юм чи одоо эхнэрээ ингээд өөрийнхоороо байлгаж чадахгүй чи өөрөө мах иддэг байж эхнэр чинь цагаан олтон байх юм уу өдр гэдэг маягийн үгийг ингэж яриан дундаа хавчуулдаг байхгүй тий. Тэнгүүд нөгөө даргын эхнэр чинь болохоор ингээд цагаан хоол иддэг хүмүүс одоо ингээд олширж байгаа штэ эн чинь ингээд нийгэмдээ тий ингээд environmentally айгу юм цогцтой бас тийм үр нөлөөтэй зүйл шүү дээ гэж хэлдэг байхгүй. Environmentally гэдэг нь болохоор байгаль орчны хувьд гэсэн үг тий. Тэнгүүд
нөгөө нөхөр чинь тэнд ингээд бүр байц суухааргаа болж байгаа байхгүй тий ингээд дарагтайгаа тий тэр дарагтайгаа идж байгаа хоолыг ингээд айгу аятайхан идээд айгу аятайхан яриа хөрөө ингээд өрнүүлэх юм бол манай хүү ингээд тушаал твших боломжтой байгаад байгаа байхгүй тий тэнд ингээд албан байгууллагын тушаал твших үгүй юу гэдэг харилцааг бас бид нар харж штэ тэр солонгосын тий дарагтайгаа хоол их нэртэй ингэж хамт идээд тий тэр яриа хөрөө таалагдах юм бол тушаал твшин тий тэр хүн ямар нэгэн байдлаар бас ингээд мэрэгжлийн хувьд үнэлэгдэхгүй дээ яг ийм хувь хүний хувьд аяга үнэлэгдээд байгаа байхгүй юу. Энийг бас нэг талаас ингээд бид нар харж байгаа тий. Тэнгүүт ингээд орой хоолны дараа нөхөр гэрте очингуутлаа их нэртэй хэлж байгаа байхгүй тий. Чи ингээд ганцхан өдөр тисчиж болсонгүй юу тий. Чи миний төлөө ингээд ганц өдөр тисэд чи мах идчихэж болоогүй мүү. Чи яагаад заавал идэхгүй гэж хэлж байгаа юм чи. Чи намайг хүндэлсэнгүү гэд одоо айгу уурлна тий. Тэнгүүт ингээд ингээ би өөрийнхөө өнцгөөс ингээд уншихад бол тенттэй ингээд манай ихнэр харин ингээд цагаан хоол иддэм юм аа. Тэгээ хэдүүлээ гоё ингээд цагаан хоолны ресторанд орё. Би зохицуулъя нэг тэр гэлэнгэл тэр тухайн нөхцөл байдлыг те ингээд алигтай гоё ингээд тааруулаад явж болох нөхцөл байдал байгаа байхгүй. Бүр ингээд огт ингээд те юм хатуу юм төмөр шиг те ингээд нуурч яаж болохгүй нөхцөл тэр ерөөсөө биш байгаа байхгүй те. Тэгээ дээрэс нь одоо энэ дээрээс нөхрийн уурлаад байгаа хамгийн том шалтгаан бол тэр нөгөө нөхрийн хүснээр ихнэр нь байхгүй байгаа байхгүй тий. Тэр нөгөө нөхөр ихнэрийг ингэж сонгосон бас нэгдүгээр шалтгаан тий нөхөр ингэж тэр ихнэрийг чи тэгээ чи ингээ чи тийм хийм би юм хүсэж байна. Чи энийг хүсэхгүй байгаа шүү. Би энийг хүсэж байгаа шүү гэдэг хандлагаар хандхад ихнэр тэрийг маш хүлцэнгүйгээр хүлээж авдаг. Тэг анх ингэж танилцж дээтлж байхдаа бол тэр ааш цанг нь анзаараад те за би энэ хүнийг ингэж өөрийнхоороо гоё ингэж авч явж тэг удирдах ингэж чадах юм байна гэсэн хандлагаар тэр эмэгтэйтэй хандилж суусан чинь нөгөө эмэгтэй нь хурмсныхаа дараа тэг ингэж бүр тэр эрэгтэй үгэнд орхоо болоод бүр зүрөөд бүр мах идэхэ болоод те чамаас мах үнэртэй дээ нэгэд шүн хамт унтахаа болж эхэлж байгаа байхгүй юу. Тэнгүүт л яг энэ дээрээс л одоо нөхөр ихнэрийгээ өөрийнхоороо удирдах чадахгүй болоод эренгүүтлээ тэнд бүр ингээд галзууртлаа уралж байгаа байхгүй тий. Тэнгүүт тэрийгээ ингээд нөхөр ихнэрийнхаа ихч рүү залгаж хэлж байгаа байхгүй тий. Ингээ ихнэр ингээд махнаас гарцсан тэгэд надаа айгу хэцүү байна. Бид хоёр одоо ингээ хамт унтгаач боллоо гин ярьж байгаа байхгүй. Тэнгүүт ингээд ихчтэй ингээд цаана утасны цанаас ингээд гайхаж хүлээж авна шүү дээ тий. Манай дүү юу? Тийм үү гэд. Тэг ингээд ихчийн бас тэр уцаар ярьж байгаа хандлагаас болвол үнэхээр л тэр эмэгтэй тэ одоо хүний үг сүрдгүү хүний үгийг ингээд айгу баян хүлээж авч сонсдог ямар нэгэн байдлаар ингэж зөрүүдэлдэггүй тийм хүн байсан байхгүй. Гэтэл тэр хүн ингээд гів гинэт ингээд өөрийн гисэн хоолны автайттай болоод өөрийн гисэн сонголтоо хийгээд тэнд ингээд махнаас гарсан чинь хүн болгоны гайхширлыг төрүүлж байгаа байхгүй тий. За тэгж жагаад ингээд би бол мэдээж энэ номны үйл явдлыг бол товчлоод ярьж байгаа шүү тий. За тэгэнгүүт нөгөөнийг ихч чинь бол тий аав ээжтэй дүүдээ ингээ хэлж байгаа байхгүй. Тэнгүүд одоо манай махнаас гарсан эмэгтэй дүүгийн гэрт нь аав нь ээж нь эрэгтэй дүү нь ихнэртэйгээ за тэгээд том ихч нөхөртэйгөө за тэгээд манай эмэгтэй өөрөө тэг эмэгтэй нөхөр гэд ингээд энэ 8 хоол идчихэж байгаа байхгүй тий. Ихч нь ингээд тэнд ингээл одоо гэрийнхнийгаа ингээл инээлэх гээл тэр тухайн одоо chemistry тэр орчин нөхцөлийн уур амьсгалыг ингээл гоё таатай байлгах гал тий 9 шидийн юм яриад ингээд айгу хичээгээд байдаг. Тэгтэл нөгөө дүүн тий ингээд өрөөнөөсөө гарч ирэхгүй. Тэ би угаасаа идэхгүй гэсэн штэ. Наанчин байгаа ингээ хоолны махны үнэр, панчааны чин махны үнэр хүртэл надад муухай үнэртэй байна. Би ингээд очмооргүй байна гэ хэлдэг тий. Тэгсэн чинь тэнд ингээд би бол тэр хэсгийг уншиж байхдаа ингээд айгу шоконд орсон. Юу болсон гэсэн чинь тий нөхөр нь ингээд буу юм болчих ихнэрээ ингээд өрөөнөөс нь гаргаж ирж байгаа хгүй. Тэгсэн чи аав нь шууд би чамайг ид гэж штэ. Чи яагаад идэхгүй байгаа? Чи яагаад үгэнд орохгүй байгаа? Чи яагаад энд ирсэн хүн болгоныг ингээ хүндлээд энэ хоолыг чи идэхгүй байгаа? Ээж чинь чамд ингээ зориулаад ингээ хийгээд ирсэн байхад чи яагаад бид нарыг хүндлэхгүй? Чи яагаад бид нарыг ингээ хийж байгаа үйлээ хүндлэхгүй байгаа гэж уурлаад тэг амруу нь махыг чих гэж оролдож байгаа байхгүй тий. Тэг нөгөө махаа ингээ идэхгүй амаа жимээ гэдээсэн чи шууд ингээ аав нь алгадаж хайж байгаа байхгүй. Энд дээрээс бол бид нар бас юуг
ажиглаж анзаарч болох уу гэхлээр бол тэнд яг тэр гэр бүлийн хүмүүсийн уур амьсгалыг бүрэн дүүрэн өөрийнхөө 100% эрх мэдлээр шийддэг төрлийн хүн байхгүй те. Би ингэж уурлаж аашиглаж аялах юм бол энэ орчин нөхцөлд юу болж хувирах вэ гэдгийг тэр бодохгүйгээр шууд нөгөө уур уцаараа тэр нөхцөл байдалд хандж байгаа байхгүй. Хоёрдугаарт тэр одоо бол шууд охиноо ингээд гар хүрээ далгадаад авж ийна гэдэг нь ер нь охтуудаа жоохон байхад нь ч юм уу те том болж байхад нь угаасаа л ингээд зоддог, гар хүрдэг. Бүр амар зодож одоо бүр үнэхээр амар одоо хүчирхийлэл үлдэхгүй юм гэсэн ч гэсэндээ тэр охтуудынхаа бид нь ингэж хурж ингэж зоддог л байсан байгаа байхгүй юу. Тийм учраас тэр аавын үйлдэлээс тийм үйлдэл гарч ийн тухайн нөхцөл байдалд те. Тэнгүүд нөгөөдөг чи ингээд те мах ингээд идэхгүйгээд ахт чин та нар идүүлэх гээд штэ гэж дайрангуутлаа ингээд хутга билүү аваад аяга отчихвол ингээд шууд ингээд суцаа зүсээ ичдэг байхгүй те шууд суцаа ханамтж байгаа гэсэн. Тэнгүүд одоо тэр ингээд суцыг ханангууд чинь энэ артерийн суц чи ингээд олгодод гарна штэ. Тэнгүүд амар их цус алдж байгаа байхгүй те. Тэнгүүд бүгдээрээ шоконд ороод тэг ингээд шоконд орж явах явцад нь манай том ихчийн нөхөр одоо тэр махнаас гарсан охин дүүг твэрч аваа таксинд суугаад те ингээд имлэг рүү ингээд явдаг. Тэг том ихч бол тэнийг хамт явж байгаа байхгүй. За ингээд ер нь нэгдүгээр бүлэг дуусах төгсөж чинь. За тэгэнгүүт те энэ бүх үйл явдлууд бол нөхрийн талын өнцгөөс л ингэж харагдаж үзэгдсэн маягаар бичээд байгаа байхгүй те. Тэгэнгүүт ихчийн нөхөр инхийг ингэж авч өргөөд таксинд ингээд суугаа явлаа. Гараас нь ингээд цус ингээд садарж ийн те. Тэнд байгаа хүмүүс ингээд гайхширж ийн те. Эрэгтэй дүүн тэнд ингээд нөгөө нэг ихчигээ та ингээ мах идэж аав ээжэд ингэж аялж болохгүй нэ тэрэ гэж бах олон толоо юм ярьж байгаас мөртлөнгөөсөө яг ихч нь ингээд гинт өөрийнхөө судсыг ханаад цусалтаад эхэлсэн чинь тэнд ямар ч ингээд акшн авч чадахгүй үйлдэл хийж чадахгүй те ингээд тэр хүний биед ч хүрхээс ингээд ингээ хойшоо суугаад өөрийнхөө биеийг ингэж тэндээс түлхэж байгаа байхгүй те өөрөө бас тэндээс ингээд нэг асуудлаас холдоод байгаа байхгүй. Тэгэнгүүт имлэгтэр очоод те нөгөө ээж нь нөгөө эмэгтэй чинь ингээ ухаан ордог байхгүй те ингээ ухаан орсон чинь нөгөө ээж нь тэр охины ээж те яг юу болоод ингээд өнгөрчөө чи яагаад ингэчүү те ингээд аав чи яахав те хөрхийг имсчил байна гэх маягийн ингээд үгнүүдийг хэлдэг те энэ дээрээс те одоо ямар нэгэн байдлаар тэр гэр бүлд байгаа хинч тэр эмэгтэйг те хүндлэхгүй байгаа байхгүй юу? Шийдвэрийг нь ерөөсө хүндлэхгүй байгаа байхгүй тий. Мах идэхэ болж ийн гэдэг шийдвэрийг нь огт хүндлэхгүй байгаа байхгүй тий. Бүгдээрээ л өөрсдөө ингээл хүндлүүлэхийг эсвэл тий. Бүгдээрээ өөрсдийнхөө хийсэн хоолыг тэнд очисон тэр зориулж байгаа цаг хугацаагаа хүндлүүлэхийг хүсэж байгаа мөртлөнгөөсөө тэр эмэгтэй ингээд мах идмээргүй байна. Тий зүгээр л тэр хүн зүгээр л мах идмээргүй байгаа байхгүй юу? Зүгээр л мах идмээргүй байхад нь яагаад зүгээр л тэр ногоо цагааг нь идүүлчих болохгүй байгаа нь тий. Заавал яагаад мах идүүлэх гээд байгаа. Тий энэ дээрээс ингээд бид нэр юуг харж болох уу гэхлээр тий ингээ хүн болгон ингээ өөрсдөө ингээд хүндлүүлэхийг ингээ амар хүсээд байгаа. Тэр дамаандаа энэ дунд байгаа эрэгтэй хүмүүс нь чи намайг хүндлэхгүй байх гэдэг үгийг хамгийн их хэрхэлж байгаа тий. Тэгээ энэ миний YouTube-ийн бичлэг орохдоо бол патриарх нийгэм болон одоо эмэгтэй хүний оршихуй асуудал гэх юм уу тий. Одоо тиймэрхүү нэртэй оруулъя гэж би бодож байгаа байхгүй тий. Яагаад патриарх нийгэм гэж оруулж ирж байгаа юм гэхэлэр яг нэгдүгээр бүлэг дээрээс л бүгд ингэ харагдаад эхэлнэ. Тий. Тэр эмэгтэйг нөхөр хамгийн анх сонгож авахдаа объект маягаар харцсан шүү дээ. Тий. Бүр юу л вэ? Тэр эмэгтэйн дотоод хүнийг нь хараад анзаараад те ийм ааш зантай, ийм зүйлсэд дуртай, те миний энэ одоо сонирхолтой ингэж нийлж ийн, энэ хүний энэ зан аашинд нь би ингэж татагдж ийн, дурлж ийн, хайрлж ийн гэж юусоо бодохгүйгээр те би энэ хүнийг удирдах боломжтой юм байна. Энэ хүн чи үгэнд аягуулсан ордог юм байна гэт те тэгж хүлээж аваа. Дээрээс нь тэр эмэгтэйгтэй ингээд нэг бие физиологийн байдлаас те энэ эмэгтэйтэй ингээд цуг байхад болвол би өөрийнхөө ингээд хэрэгцээг те өөрийгөө хүндлэгдэх хэрэгцээ, өөрийгөө шийдвэр гаргах хэрэгцээ, би бие физиологийн хэрэгцээ энэ бүгдийгээ би ингээд яна манай муурнаас цочгүй муурнаас айдаг хүмүүс байвал энэ бүгдийгээ би ингээд одоо гүйцэлдүүлж болохоор байна гэдэг хандлагын үүднээс тэр эмэгтэйтэй хуримлаа суусан байгаа хгүй те тэрнээс биш тэр эмэгтэйг зүгээр л байгаагаараа зүгээр л хүн болохоор нь биш. Өөрийнхөө хэрэгцээний үүднээс суусан байгаа хгүй. Бүр уншаад би амар стресстэй. За тэгэнгүүт нь штэ нөгөө
эмэгтэйгийн ээжийг бас бид нэр сая ингээд харж ин те. Аавын тухай бол сая ярьчлаа штэ. Тэнгүүд ээж бол те ингээд чи аавынхаа үгийг сонсчихгүй дээ. Чи аавыгаа ингээд уурлуулах ямар хэрэг байсан. Тэг чи аав чи яах вэ сая зүгээр уурлаа л үз гэдэг ч юм уу те. Ингээд тэр аавын хийж байгаа үйлдэл харваажийн те бид нар ингээд тэрийг уншаад буруу үйлдэл гэдгийг мэдэж штт. Хүн уур уцаарыг те ингээд арай өөрөөр зохицуулах чадвартай байхгүй. Зүгээр л ууралж байгаа уураа ямар үйлдэлээр гарах уу гэдгийг сонгож байгаа нь хүртэл тэр тухайн хүний энэ ухамсар дотор явж байгаа л үйлдэл шүү дээ тий. Тэнгүү тэрнийхээ үр дүнд тэр хүн охиноо ингээд хоолоор нь махч ихэд алгадаж унгаагаад тийм үйлдэл хийж авахгүй. Тэнгүүд энийг харж байгаа ээж тий. Аав чинь сая чамайг өвтгчлөө. Миний охин өвдсөн үү яасан? Миний охин сая хэцүү байсан уу? Юу болов? Гэж асуухын өмнө аавыгаа одоо өмөрөөд байгаа хгүй тий нөхрийгөө аавыг нь. Тэгээ энэ дээрээс бид нэр юг харж болох вэ гэхлээр аав бол тэнд ингээд ямар нэгэн байдлаар physical abuse тэг хийгээд байна. Тэг ингээд жоохон багтан ч гэсэндээ ингээд тэрийг хийдэг байсан гэдгийг одоо хойшоо бид нэр өгүүлэхийн одоо chapter явах тусам ингээд бид нэр мэдэж авдаг байхгүй юу. Тэнгүүт ээжийн зан ааш болвол тэр амар abusive буюу одоо хүчирхийлэл үйлдэж байгаа нөхрөө охтуудынхаа аавыг октоудасаа одоо юу гэдэг октоудыгаа ерөөсө хамгаалж харьцахгүй байгаа байхгүй юу. Тэнд тэ ингээд тэр abusive байгаа хүнтэй codependent буюу одоо айгуу тийм хүүхдүүдээ хамгаалж чадахгүйгээр тэрнтэй ингээд хамт байж байгаа тийм одоо ээж аавыг codependent гэж хэлдэг байхгүй тий. Тэгэнгүүт одоо ингээд сая ярьсан зүйлс дээр ингээд хідүүлээ дахиад нэг жижигхэн анализ давхар хий л та тий. Тэгэнгүүт аав нь одоо охтуудаа ингэж айгу муха ашилдаг, айгу ингээл зоддог ч юм уу тий, иймэрхүү нөхцөл байдалд ингээд байсан байна. Энэ бол номны үйл явдал тий. Энэ номны үйл явдал тийм зүйлс ингээд болдог байсан байна. Дээрээс нь ээж нь одоо юу гэдгийг аав буруу үйлдэл хийлээ шүү гэдгийг ерөөсөө охтуудаа тий илэрхийлж хэлдэггүй байсан байна тий. Миний охтууд айсан уу? Тий тэнд охтуудын айсан тэр мэдрэмжийг одоо validate буюу үнэлж охтуудтайгаа ярилцдаггүй байсан байна тий. Одоо саяны тэр чи аавыгаа яах гэж уурлуулсан гэдэг үгэн дээрээс бол бид нар тэрийг шууд харж болж байгаа байхгүй тий. Энэ дээрээс бол хүний сэтгэл зүйд ямар гэмтэл үүсч болдог вэ гэхлээр өөрийнхөө мэдрэмжид эргэлзэх буюу тий. Одоо би юу мэдрээд байгаа юм бол тий би дүнгэд сая ингээд айгүй хүн намайг гомдоох үг хэлчлээ би сая гомдсон уу гэдэг зүйлээ хүн анзаарах боломжгүй болчдөг тий. Тэр өөрийнхөө ингээд сэтгэл нь ингээд хүнд гомдохоор ингээд гэд нэг ийшаа юм мэдрэгддэж штэ тий. Тэрийгэ хүн ингээд одоо гомдол юм байна шүү энэ. Энэ бол айдас юм байна шүү. Энэ бол аз жаргал, энэ бол баяр хөөр юм байна шүү гэдгээ ялгаж таньж чадахгүй болчдөг. Одоо нэгдүгээрт бол охтуудын сэтгэл зүйд өөрсдийнхөө мэдрэмжийг одоо үнэлж илэрхийлэх, таньж мэдэх боломж бол тэр тухайн аав ээж хоёрын нэгэндээ codependent байгаа зан ааш дээрээс бол охтуудад тэр одоо сэтгэл зүйн гэмтэл шиг зүйл ингээд суучж байгаа байхгүй юу тий. Энд дээрээс бид нэр одоо тэр мах идэхгүй байгаа эмэгтэй ямар ч тач хүүхэд насны жигэн энэ бол жигэн трама. Энэ бол жигэн яг тийм traumatizing үйл явдал ингээд болж исэн юм байна гэдгийг бид нэр дүгнэж болно. За тэгэнгүүт цаашаа үргэлжлүүлээд үйл явдлаа яриа. Нөгөө эмэгтэй чи ингээд сэрэгцэн те нөгөө цус цуцаагансан эмэгтэй чи ингээд сэрэгцэн маргааш өглөө нь болцсон байгаа байхгүй. Тэг маргааш өглөө нь болоод нөгөө хүмүүс чинь те нөгөөдхөг ингээд имлэгээс авч гарч марах гад өрөөнд нь очисон чи өрөөндөө байдгүй. Тэг хайч юу гэд тэгсэн чинь ингээд имлэгийн одоо солонгос имлэгүүдэд тийм гоё мод зодтой ингээд айгуу тийм том талбай байдаггүй юм гоё цэцэрлэг шиг амарч агаалж магаалдаг. Тэг тийм талбайд нөгөө эмэгтэй чинь шав шалдан очсон. Тэг ингээд нэг шувуу өгцөн тэр шувууг ингээ гар дээрээ барьсан. Одоо тэг айгуу одоо нүцгэн эмэгтэй эмнэлгийн гол цэцэрлэг дунд суцаа хандсан ингээ сусна гоочсон өгцөн шувууг ингээ барьсан ингээ байж ин тэгэхээр тэнд бол хүн болго ингээ гайхширж очиод юу болчих гэд ингээд харах байхгүй тий. Яг тэгж явах үед одоо нөхөр нь эхнэр дээр ингээ явж очиод нөхрөө эхнэрээ хайж явж байгаад олж байгаа шүү дээ тий. Тэг ингээ эхнэрийг харангуутлаа хамгийн түрүүнд бодож байгаа бодол нь юм байна. За би энэ хүнийг цаашид нөгөө авч явж чадахгүй болж байгаа юм. Би энэ хүнийг
Тэ одоо энэ өгүүлбэр дээрээ яг өгүүлбэрийнхаа үгээр илэрхийлэхдээ бол тэ би энэ хүнийг цаашид ингэж бүрэн дүрэн ойлгож хамт байж ингэж чадахгүй юм байна гэдэг үгээр илэрхийлж байгаа байхгүй. Гэхдээ тэр хүний яг бүр цаад ингэж мэдрэмжэндээ мэдэрж байгаа зүйл нь бол тэ энэ хүн миний контролоос удирдлагаас ингэ бүрэн гарчлаа гэдгийг илэрхийлж байгаа. За ингээд ер нь бол vegetarian гэдэг бүлэг нь дуусч байгаа. Тэнгүүд айгүй сонирхолтой заяа. Энд дээр нь Mongolian Mark гэдэг бүлэг байдаг. Mongolian Mark гэхээр тэ дөнгөж төрсэн хүүхдийн ингээд онжигных нь ингээд дээдлэлт нь байдаг юм цэнхэр хөөрхөн толб байдаг шүү дээ. Хүүхд толб байдаг. Тэ тэрийг ингээд бүр дэлхийн нийтээр угаасаа Mongolian Mark гэж нэрлэдэм билээ заа угаасаа нөгөө Монгол хүмүүст л байдаг марк гэдэг шүү дээ. Тэнгүүд одоо манай гол дүрийн тэр нөгөө цагаан хоол идж байгаа эмэгтэй өөрөө яг юм нурууныхаа тэр хэсэг дээр юм Mongolian Mark-тэй хүүхд толбтой байхгүй юу? За энэ дээрээс энэ бүлэг дээр бас одоо айгүй их юм болно. Бүр маш их юм болно заяа. Энийг уншиж байхдаа би бүр бас юу лтвэ? Би бүр сайн үсээ ингээ. Би бүр ингээ номын туршид ингээ би үсээ яг ингэж бацсан. Энэ Mongolian Mark гэдэг бүлгийг эхлэхээс өмнө айгүй чухал нэг өгүүлбэрийг манай цагаан хоолтой эмэгтэй хэлсэн юм байна. Тэр нь юу вэ гэхлээр нөгөө эмнэлгийн тэр ингээ гол зогсож байхдаа нөхөр нь те чи юу хийгээд яагаад энэ ингээ байгаад байгаа ингээ асуусан чинь нөгөө эмэгтэй нь ингээ айгүй гайхсаарцаа те have I done something wrong гэж асууж байгаа. Би ямар нэг буруу зүйл хийсэн юм уу? Тэ ингээ айгүй гайхширсан. Ингээ чи одоо миний саяных шиг реакшнаар биш заяа. Би бол айгүй шөвгнөр байдлаар хэлжлээ. Айгүй юм ингээ хүлцэнгүй байдлаар те би буруу зүйл хийсэн юм уу? Им айгу зөөлөн хоолоогоор ингэж асуудаг баг. Тэнгүүт энэ дээрээсээ бас ингээд эмэгтэй нэг сэтгэл зүй ингээд гарч ирж байгаа байхгүй юу? Түрүү нөгөө нэг хэлсэнтэй тэр нөгөө мэдрэмжээ validate хийж чадахгүй байгаагаас үүдээд те ямар нэгэн зүйл мэдрэхээрээ те уурлаж, уцаарлах, гомдлох, жишээлбэл уйлж байгаа хүүхдийн хүртэл битгий уйлаад гэж ингэж загнах чигсэндээ цаашлаад тэр хүүхдийн гунигаа бүрэн дүрэн хүлэн зөвшөөрч чадахгүй юу мэдрээд байгаагаа мэдгүй одоо ингэ бид нар нэг те яагаад байгаагаа мэдгүй юм ороод байна гэл ингээл амар ярьдэн штэ. Тэр чинь бид нар яг тэр мэдрэмжээ validate хийж чадахгүй мэдрэмжээ ингэж одоо нэр өгч нэрлэж үнэлж цэгнэж ингэж чадахгүйгээс болоод юм чадваргүй байгаагаас болоод тэр чадвараа хаа нэгтээ хүүхэд насндаа алдсан ч юм уу тийм байгаагаас болоод бид нэр юу мэдэрч байгаагаа мэдгүй мөртлөнгөөсөө ингээ айгу гониглаад идэх байхгүй. Тэнгүүт яг тэр зан чанар одоо манай энэ цагаан хоолнд орцсон эмэгтэйгээс айгу илэрж байгаа байхгүй тий. Тэр эмэгтэй бол ингээд өөрөө зүгээр хувцас тайлж ингээ гараа тэр имлэгийн тэр дунд ингээ зогсоод тэг ингээд зүгээр агаар салхи ингээд амсаад тэр модны хажууд ингээд зүгээр баймар исэн байгаа байхгүй тий. Тэнгүүд хүн болго ингээд өөрийг нь тойрч зогсоол нөхөр нь ирснэ чи юу хийгээд байгаа юм бэ гэл ингээд амар уурлаж цагнаал ингээд question хийсэн харцаар ингээд харангуут тэр эмэгтэй хамгийн түрүүндтэй би буруу юм хийсэн байх та. Тэг би ингээд хүсэж байгаа зүйлээ хийж байгаа биш. Энэ буруу юм байх та гэдэг хандлагаар ингээд хандаад байгаа байхгүй тий. Тэнгүүд ингээд бид нэр одоо хувцас нүцгэлээ тэр имлэгийн ингээд дунд ингээд зогсож ийн. Тэгэхээр энэ эмэгтэй сэтгэл зүйн хувьд одоо сэтгцийн асуудалтай болчлоо гэдгийг бид нар бүр ингэж мэдчихлээ штэ. За үүнээс одоо цаашаа дараагийн бүлэг маань ингэж эхэлж байгаа. За тэнгуут энэ Mongolian Mark гэдэг бүлэг дээр бол бид нар том эгчийн нөхөртэй танилцсанаа. Тэ том эгчийн нөхөр болоо том эгчтэй ингэж багсаг байдлаар бид нар танилцаж эхэлнэ. За яагаад одоо тий айлын 2 дахь охин хоолноос цагаан хоол руу шилжиж яхад тэнд эгчийн нөхрийн тухай бүлэг гарч байгаа юм бэ гэдэг айгу сонирхолтой те энэ нөгөө миний YouTube-ийн нэртэй айгу хавцалтж байгаа байхгүй юу патриарх нийгэм тэнд байгаа эмэгтэй хүн яг патриарх нийгэмд ямар байр суурьтай юм бэ те бид нар яг патриархын нийгэмний системд яг хин юм бэ те гэдгийг энэ бүлэг дээр бүр өстэй маяг итэл гарч ирдэг заяа. Тэгээ яадаг гэхэлэр энэ бэр эгчийн нөхөр бол одоо миний дүгнэлтээр бол бас нэг тийм жоохон үнэхээр унхаагүй дүр. Бэр эгчл гээд тах. Бэр эгч биш шүү заяа. Эгчийн нөхөр болохоор яадаг вэ гэхлээр штэ. Уран зураг зурдаг. Тэ одоо тийм нөгөө фриланс артист гэдэг штэ тий. Тийм чөлөөт уран бүтээлч хүн байхгүй тий. Тэнгүүд чөлөөт уран бүтээлээрээ бол тэр хүн баг орлого олдоггүй шахуу гэр бүлдээ тий будааныхаа мөнгийг ч олж чаддаггүй тийм хүн байхгүй тий. Тэр гэр бүл яаж амиа зоогоож явдгийг гэхлээр манай том ихч өөрөө айгүй том бизнестэй юм гоо сайхны бүтээгдэхүүн зардаг тийм салбар дэлгүүрүүдтэй. Тэгээ одоо жинхэнэ нөгөө independent strong woman гэдэг чинь манай тэр том ихч байхгүй юу. Тэнгүүд тийм хүний нөхөр те
ямар байна гэсэн чинь одоо гэрийнхаа тэр будааны мөнгийг чи ингэж олж чаддгүй. Тэгээ тэгсэн мөртлөнгөөсөө ингээд би ажилтаа байна. Тэгээ би ингээд гэртээ цаг зав зарцуулж чадахгүй. Би урлан дээрээ зураг байж гинэ. Би айгүй завгүй байна. Би та нар цаг зав гаргах боломжгүй гэдэг ч юм уу. Тэгээ иймэрхүү одоо шалтгаануудыг айгүй хилдэг хүн байдаг. За тэгэнгүүт том ихч бол нөхрөөсөө юу гуйдаг гэхлээр чи гэр бүлийнхаа санхүү махуд битгий санаа зовоож идвэр хүүдэл цаг зав зориул гуйж гин. Тэгээ тэр хоёр дундаасаа нэг хүүтэй. Тэгээд тэрэндээ л ингээд цаг зав зориулаач ээ. Бусдыг нь бол би амжуулнаа, би чаднаа, би хийнэ, би бүтээнэ, чи битгий санаа зов гэж одоо нөхөртөөгөө харьцдаг тийм эмхтэй байгаа байхгүй тий. Одоо яг тэр Mongolian Mark гэдэг бүлгийнхаа үйл явдал руу хэдүүлээ оръё. Тэнгүүт нөхөртэй штэ одоо зураг зурдаг хүн гэдэг байгаа штэ тийм артист, уран бүтээлч хүн гэдэг. Тэнгүүт ийм хүмүүсийн одоо онгод нь айгу сонин байдлаар л орж ирд юм байна л та тий. Одоо хүүгээ усанд оруулаад байж захта ихнэр нөхөр хоёр ярьсан байгаа байхгүй тий. Том ихч болон том ихчийн нөхөр хоёр. Манай хүүгийн одоо нурууны хүүхд толбон ингээ багаар ингээ бүдгрээд л байна да. Тэг ингээд надаа ч гэсэн ингээ байсан. Тэг одоо манай эмэгтэй дүүд бол одоогоороо байдаг гэдэг үгийг хэлсэн байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө залуу чинь түүнийг л харчих юмсан. Тэгээ энийгээ бол номон дээрээ одоо өөрөө хангаан өөрийнхөө одоо бичвэрээр юу гэж тэр залуугийн үнцгийг бичсэн бэ гэхлээр энэ бол цэвэр уран бүтээлч хүний талаас харж байгаа үнцэг юм аа. Энэ бол цэвэр гоо зүй юм аа гэж бичсэн байгаа байхгүй тий. Тэг ингээд та нар бодоод үзтээ. Эхнэрийнхаа дүүгийн өгдгөн дээр байгаа тэр хүүхд толбыг харчих юмсан гэдэг бодол. Тэг нөгөөнийг намайг өстө хүндлэхгүй байх гэдэг нөгөө хүмүүс чинь тэр эхнэрээ ч хүндлэхгүй, эхнэрийнхаа дүүг ч ингээд хүндлэхгүй тийм юм бодоо байж гин. Ингээ боддоо та нар. Тэнгүүдтэй нөгөө залуучин бол яг тэрийг сонссноосоо хойш байнгын одоо нөгөө эхнэрийнхаа дүүг ингээ бодоостай урлан дээр байж захта ингээ 9 шидийн зураг мураг зурж 9 шид юм хийсэн ч гэсэндээ нөгөөдхөө л боцоор. Нөгөө бодол ингээ бүр явсаар ийм бичлэг хийх санаа тэр хүнд төрдөг байхгүй ямар бичлэг гэсэн чинь тэр эмхтэн одоо тэр биен дээр ийм цэцэгнүүд ингэж зурж агаад тэр зурж байгаагаа ингээ бичлэг хийх тийм cinematic ямар юм гэлээ бүр ингээд амар гоё юм нэр өгсөн тэрэндээ тийм тэнгууд одоо яг энэ зорилгоо гүйцэлдүүлэхийн тулд одоо манай тэр эмхтэй дүүгийн ардаас бол маш удаан ингэж саргууцалтаж явна заяо нэг л эхлээл тэрийг хэлэхүү байх уу гэж ингэж явж байгаа л за нэг арай гэж буу юм болж иж ингэ хэлсэн чинь нөгөө дүүчин болохоор эмнэлгээс гараад тэг ганцаараа нэг газар ингэ түрээслэж ингэж амьдарч эхэлсэн заяа. Нөгөө нөхөр чинь эхнэрээсээ болонгуутлаа ингэ гэрээсээ хөөгөө явуулсан байгаа байхгүй. Манай эмэгтэй ганцаараа байр түрээслэж амьдарч байгаа байхгүй Тэгэл гэрт нь очиод ингээл асууж үзээл янз бүр болоод гуйж мууж үзээл тэгэл нөгөө эмэгтэй чи ихэндээ зөвшөөрөхгүй гэж ийснэ сүулдэ цэцэг зурна. Би чиний биеийн дээр цэцэг зурна гэж хэлсэн чинь тэр саналыг хүлээн зөвшөөрдөг. Яагаад цэцэг зурхаар хүлээн зөвшөөрч байгаа юм гэхэлэр тэр бол ингээд ямар нэгэн байдлаар тэр хүн одоо байгальтайгаа уусаад мод ургамал цэцэг болж хувираад махан биенээсээ ангижраад ингээд гой ургамал болмоор санагдсан байгаа хгүй манай нөгөө махнаас гардаг эмхтэй. Яг тэр санагдалт тэр хүргэн ахын санал хоёр хоорондоо ингээ огтлолцоод тэр хоёр нэг өдөр тэр ахын одоо нэг найзынх нь урланд явж очоод тэр зургийг ингээд зурхаар болдог. Тэрийг бодол ингээд 2 удаа ингэж оролдож үздэг. Эхний удаа дээр болохоор нөгөө ир чинь ингэж жоохон зурж үзээд гайгүй болж ийн тэрэн дээр ингээд бичлэг хийж үзээд нөгөө бичлэгээ үзэж мүзээд заяа ингээ янз бүр болно Тэгээд одоо нөгөө эхнэртэйгээ дараа нөгөө нөхөр чинь бас ингэж ярьж байгаа байхгүй эхнэр нь би дүүтэйгээ холбогдох гэсэн чи ерөөсөө холбогдохгүй байна. Би ерөөсөө миний үгэнд орохгүй байна. Би ингээ очиод юм ярилцаж ерөөсөө чадахгүй байна Эсвэл чи нэг яриад үзэхүү хэлээд үзэхүүг ингээ нөхөртөө хэлж үздэг байхгүй чиний үгийг эсвэл сонсож магадгүй болов гэд ихч бол тэнд аргаа барсан байдлаар ингээ хэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь миний ингээ нөгөө жоохон уцаар төрөөд байгаа учраас би хамаг биеэ чангалж яриад байгаа юм. Жохон тайвширах. Тэгэнгүүт нөгөө хүргээ ах чинь ингээд тэр охин дүүтэй ингээд огт юм яриаггүй юм шигэртэй. За би нэг ярих гад үзье гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр тэр эрэгтэй болол нөгөө нэг би ингээд инхийг биен дээр
юм зураг ингээд зурхаж байгаа гэдгийг их нэртэй чөлөөтэйгээр илэрхийлэх боломжгүй хүсэл тачаал тэр хүний дотор ингээд байж гинэ гэдгийг тэн дээрээс бас ингээд бид нар харж болж байгаа байхгүй. За тэгэнгүүт ингээ хоёр дахь юм боллоо те. Манай том ихч болвол те тэр нөгөө нөхрийгөө тэр дүүтэй нь ингэж очиод юу ярилцаж өгж байгаа мөгж байгааг ингээ ботцсон байгаа штэ. Тэгээд тэгсэн чи одоо эхнэр хүний зүүн совь юм уу юу юм мэдхгүй тэнд ингээ нөхрийгөө ямар нэг юм болохгүй байх гэдгийг мэдээд анзаараад те ингээ нөхрийгөө хайж явсан байгаа хгүй юу. Тэнгүүт яг тэр хайж явж байхыг нөгөө явцад нь манай нөгөө залууч нь очиод дүүдээр нь зураг зураад тэг ингээ зураг зурж байхдаа тэг бүр ингээд хүслээ ингээд дарж авч чадахгүй дүүг нь ингээд дараад авдаг. Тэг тэнгуут нөгөөх нь ингээд эсэргүүцээд хэндээ эсэргүүцэжснаа сүултээ ингээд зүгээр буугаад өгчдөг. Тэг ингээд өглөөн нь болоод манай хоёр хамт хэвтчихсэн чинь эхнэр нь ороод ирсэн байдаг. Тэгээ нөгөө камерын дээр манай хүн чинь зураг зурж байгаа бичлэг хийцэн. Тэгээ нөгөө бичлэгийн унтраагаагүй байхдаа дүүгэн дараад авцсан байгаа штэ. Яа энэ хэсэг амар хэцүү заа юм. Надаа уншихад амар хэцүүсэн. Тэгээд гисэн чинь нөгөө юм ихнэр бол тий том ихч бол тэр бичлэгийг үзээд ингээ бүр шоконд орж байгаа хгүй. Энэ бичлэг худлаа гэж надаа хилээч гэдэг ингээ хамгийн ихний үг тий. Тэнгүүд нөгөө нөхөр бүр ингээ бантаад ингээ бүр бөө юм болж байгаа хгүй. Бүр тэр балконоор ингээ өсөрчий идэр гэж ингээ боддог заа юу. За тэгээд одоо ер нь энэ Mongolian Mark гэдэг бүлэг болол дуусч байгаа тий. Энэ дээрээс бид нар бас дахиад ингээд юуг харж болж ин гэхлээр тий ингээд бас л тэр хүргээ ах эмгтэй дүүг юу гэж харсан байна гэхлээр өгзгөн дээрээ хүүхд толботой нэг объект гэж харсан байгаа байхгүй юу. Тэр бол хүн шүү. Тэр бол миний эхнэрийн дүү гэдэг бүхэл бүтэн хүн шүү гэж юусоо бодохгүй тий. Тэрийг зүгээр ингээд нэг уран сайхан уран зургийн онгод тэнгэр гэдэг нэг субъектив байдлаар объектив байдлаар ингэж хүлээж аваад байгаа байхгүй юу. Тэрийг бүр тэгж хараад байгаа байхгүй тий. Тэгснээ бүр ингээд биен дээр нь зураг зурж ийснаа тэрс нь ингэж дарж авна гэдэг тий бүр ингээд өөрийнхөө дураар бүр жинхэнэ аашилж чадж байгаа байхгүй юу. Тэнд бол тий бүр амар муухай бүр маш муухай. Тэнд ингээд бүр би таадаг одоо тэр зураг нь одоо яг хүүхэн дээр нь одоо тим төрлийн цэцэг, нуруунд дээр нь тим төрлийн цэцэг ингэж явж байгаа хүүхд толбныхын тэнд ийм төрлийн цэцэг зурлаа мурлаа гэж одоо номон дээр нь бичдэг байхгүй юу тий. Тэрийг нь би ингэж уншиж байгаа дуурайж нэг зураг зурж ийсэн. Тэрийг харуулъя заяа. Ийм зураг зурдаг. Ингээд тэгээ нөгөө нэг хүүхд толбон нь болохоор энэ байгаа байхгүй юу? Энэ. Тэгээ тэр хүүхд толбных нь хажууд ийм улбар шар өнгийн дэлбэтэй 5 дэлбэтэй ийм цэцэг зураа тэгээ ингээ биеийг нь тойруулаад ийм ногоо нь авч ингэж зурдаг. Тэгээ ном нь бол угсаа 3хан бүлэгтэй. Тэг хамгийн ихнийх бол нөхрийн үнцэг байла, 2 дугаарт бол хүргээ ахын үнцэг байла, 3 дугаарт төрсөн эгчийн үнцэг гарч ирнэ. Түүний нэрийг одоо тэр бүлгийн нэрийг бол Flaming Trees гэдэг. Тэгэд энэ бүлгийн утга учир нь энэ нэрний утга учир гэх юм уу юу вэ гэхлээр эгч бас нөгөө зүүдлээд байдаг аахгүй юу. Тэр эмгтэй дүү чинь бас нөгөө нэг тийм махан баахан цус тийм айгу хэцүү зүйлүүд зүүдэлж байгаа цагаан хоолнд ордог штэ махнаас гардаг тий. Тэнгүүд цагаан хоолнд юу н ордог ч хоолноос бүр ингээ гарчиж байгаа зүгээр махнаас бүр ингээ татгалзаж гарч байгаа аахгүй. За тэнгүүд ихч болвол тий тэнд юм харанхуй шөнөөр яг юм өөрийн бүрэнхий идэв штэ. Яг тийм бүрэнхийгээр ингээ амар олон моднууд дээгүүр ингээ хөвөөд явж ийн гэдэг юм зүүдийг зүүдэлдэг. Тэрийг бол энэ 3 дугаар бүлэг дээр бид нар харж байгаа байхгүй. За тэнгууд нөгөө нэгтэй одоо манай Монголын пикми ихчнэр болвол тий өө чи амар бие дасан өө чи амар хүч чадалтай юм чинь нөхөр чинь тийм байхаас өөр аргагүй штэ гэдэг одоо манай хүчтэй independent strong том ихчийн тухай гарнаа. Тэгээд энэ бүлгийг уншиж хахад надаа өмнөх 2 бүлгээсээ бүр илүү хэцүү байсан. Тэг яагаад гэхлээр ихч болвол тий ааш цангийн хувьд юу вэ гэхлээр тэр нөгөө нэг гэр бүлийн нөхцөл байдал ингээд айгүй хэцүү байхад тэнд ингээл хүмүүсийг инээлгэх гээл жоохон уур амьсгалыг гайгүй болгоч гойл хөвгөлтэй юм ярьч гаал тий дүүгээ ингээл амар ойлгож хүлээж аваал аав ээжигээ аргадаал эрэгтэй дүү нь ингээл янз бүрийн юм
муухай үг хэлж мэлж ингээ ярих юм бол тэрийг нь ингээл арай эргээр ингээл зөөлөн болгодог ч юм уу тиймэрхүү үйлдэлүүдийг айгүй хийн. Тэгээд нөгөө дүүгийнхаа арга ивийг олох гээд нөхөртөө хүртэл чинийг яриад үзээч би арган ивийг олохгүй байх чадахгүй байх одоо гих мэтчлэн байдал одоо юм ааш цантай ер нь хүн байгаа хгүй тэр нөгөө гоо сайхны дэлгүүр ингээд ажилуулдаг айгүй олон салбартай одоо бүр үнэхээр л гэр бүлийнхаа одоо бүх санхүү хүүгийн хүмүүжил сурлага нөхрийн зардал хэрэгцээ нөхрийн одоо тэр нөгөө үзэсгэлэнгээ толилуулах мөнгө төгрөг юу гэдэг тэр болгоныг ингэж бүр шийддэг яг юм жигэн одоо нөгөө феминин байдлаа ингээд амьдралын ирэхээр алдаад яалч ч хүм маскулин байдлаар амьдрах буюу одоо тийм эрэгтэй шинж чанар давмгаасан байдлаар амьдрахаас өөр аргагүй нөхцөлд орсон тийм эмэгтэй байгаа хгүй тэгэд одоо энэ чинь айлын том шүү дээ. Би ч бас ингээ айлын том те. Надад бас яг одоо тиймэрхүү төрлийн зан чанар байдаг байхгүй те. People pleaser гэдэг дээ штэ. Өөрийгөө яг юу хүсэж байгааг үл одоо харгалзан бусдын хүсэж байгаа зүйлийг за тэгээдэг. Би чи ингээр байгаа бол би зүгээр тгий. Тэгэд ингээл ээж аав эднэр ч гэсэндээ одоо ямар нэгэн байдлаар тим юм тэгээд ингээд гэл ингээл одоо сэтгэл зүүн хэцүү байгаа зүйлсээ ингээл ярих юм бол надаа өөрт маань ингээд тамир хэцүү цаг үе байсан ч гэсэндээ тэрийг би ингээд тийм болсон уу гэл ингээл тэр хүнийг аргадаал сонсдог ч юм уу. Тэгээ тэрнээсээ бас ингээд өөрөө айгу ядарн ингээл хүн болгон надаа ирээл ингээл юмаа ярьдаг мөртлөнгөөсөө буцаагаад ингээд би юмаа ярих гэхлээр ингээд хүн байдгүй би ингээ өөртөө ярилцахаас өөр аргагүй болчдөг ч юм уу ингээл яг өөрийгөө л ингэж ойлгож тэгж явахгүй болохгүй тэгэл ингээл амар биеэ дааж маацсан би жоохон бахасаа ингээл амар биеэ даацсан хүнээс ингээл тусламж авахыг хүсдэггүй ч юм уу тэг ингээ анзаараад тахлаар манай Монголд байгаа ингээд миний үеийн охтууд би бол өөрийнхөө үеийн охтуудыг л ингээд анзаарч харна штэ ингээ харахлаар бас яг надтай айгүй адилхан юм биеэ даацсан тэг хин нэгнээс ингээд тусламж авдггүй. Энэ хэсгийг энэ бүлгийг ингээд уншиж байхад надад бол үнэхээр хэцүүсэн. Тэг ингээд энэ бүлгийг уншсны дараа бол би заастаа яажсэн чи ийм нөхөртэй болохгүй шүү гэж бодсон байдаг. Тэгээ эхнэрийн тэр том ихчийн нөхрөө сонгож авч байгаа тэр процесс ч гэсэндээ ингээд айгу би уншаад яг би гэж бодсон. Яасан гэсэн чинь штэ ихч нөгөөний тэр гоо сайхны дэлгүүр ажиллаулдаг штэ тэгсэн чинь яг тэр дэлгүүрт нь одоогийн нөхөр нь ингээд танилцаагүй байх үедээ орж ирээд нэг юм гоо сайхны амар олон төрлийн ямар ч хоорондоо авцалтаагүй зүйлсүүдийг ингээд худалдаж авах гээд ирсэн байгаа хгүй. Ингээд харсан чинь тэр ихтэй өөрт нь юу гэж санагдсан гэхлээр айгу тийм тусламж хэрэгтэй хүн юм шиг санагдсан тэр эмэгтэй ямар нэгэн байдлаар тэр эрэгтэйд одоо ингэж тусламж үзүүлэхгүй болвол ямар нэгэн байдлаар тэр эрэгтэй хүн ингэж хааны газар бүдэрч унаад тэр чигээрээ ингэж өгчих юм шиг санагдсан болохоор тэр эрэгтэйг ингэж босгож аваад тэрч аваад хайрлаад хамт нь хоол халбагдаж өгөөд оронд нь үлгээдэж хэвтүүлмээр санагдсан байгаа байхгүй. Тэгж санагдалтаасаа болоод ихч болвол тэр нөхрийг ингээ бүр сонгож аваад ингээд ардаас нь гүгээд ингээ суусан. Би ингээд яг тайлбарлаад ингээ ярьчихж байгаа болохоос биш номон дээрээ юу гэж хэлсэн гэхлээр зүгээр л тэр хүнд амар тусламж хэрэгтэй юм шиг санагдсан. Би тусламаар санагдсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо нөхөр юу гэдгийг эхнэрийг бол айгу хүндэлж харьцсан тэр гэр бүлийн харилцаанд эхнэр бол угаасаа ингээ бүх юмаа зохицуулж байгаа. Эхнэр байхгүй бол угаасаа би будаа гэдгийг ингээ мэддэг хүн. Тэрийг ингээд мэддэг болохоор нэг талаас өөртөө маш ихтгэлгүй эхнэр байхгүй бол би байхгүй болно гэхлээр ямар нэгэн байдлаар эхнэрийг бас би ингээд контролдох хэрэгтэй гэдэг байгаа байхгүй гэж дотор бодоод байгаа байхгүй. Тэр контролдож байгаа үйлдэл нь юу вэ гэхлээр нөхөртэй ингээд ямар нэгэн зүйллэр ингээд одоо юу гэдэг өөрийгөө дутуугаар ингээд мэдрээд эхлэхээрээ дуугаар ачдаг. Эхнэртэйгээ ингээд ярихгүй тэнд ингээд сэтгэл зүүн хүчирхийлэл ингээд эхнэртэй үйлдээд байгаа байхгүй ярилцахгүй асуудлаа хэлэлцэхгүй бүхэл бүтэн нэг гэр бүл болоод ингээд нэг баг болоод амьдралын эсрэг нь ч үе амьдралыг ингээд хамтдаа ингээд туулаа явж ийж маргалдах дуу ингээд ямар нэгэн зүйл сэтгэлд нийцэх болонгууд дууга хураана гэдэг бол тэр амьдралд хуйлаа хамтдаа цуг хичээе гэдгээсээ ухарч няцж гин гэж би ойлгодог байхгүй юу. Тэгэхээр яг тийм нөхцөл байдлыг үүсгдэг ингээд ихч болвол энэ номон дээр ингээд ярьж байгаа байхгүй юу ингээд би бол өмнө нь ингээд нөхрөө л ингээд халамжилмаар санагдсан. Би ингээд нөхрөө л хайрлахгүй болохгүй юм шиг санагдсан. Би ингээд
одоо юу гэдэг энэ хүнийг л ингэж арчилж тордож явахгүй болвол тий би энэ хорвоо ертөнцийн дээр ямар ч үн цэнгүй хүн юм шиг санагдсан. Энэ хүнийг хайрлаж тордож байгаагаараа би үн цэнтэй болж байгаа. Энэ хүнийг хайрлаж тордож байгаагаараа би энэ амьдралд утга учиртай амьдарч байгаа гэж боддог байсан байна. А тэгсэн чинь тий ингээд хугацаа өнгөрөөд тий их ч ингээд дүүн ямар нэгэн байдлаар одоо юу гэдгийг нөгөө сэтгцийн асуудалтай болоод ингээд амьдралд нь айгүй олон одоо эргэлтийн цэгүүд гарч ирж байгаа байхгүй тий. Яг тэр үеүүдэд эмхтэй юуг анзаарч эхэлсэн гэхлээр миний туслах ёстой, миний тусламж хэрэгтэй байгаа хүн энэ нөхөр маань биш, би юм байна гэж боддог. Тэ. Бүр үнэхээр тийм байгаа байхгүй тий. Яагаад тэр эмхтэй тийм өнхаагүй те ингээд амьдралдаа өөрөө ингээд үзэсгэлэн гаргаж байгаа бол үзэсгэлэнгийнхаа зардлыг өөрөө гаргал та тэнгүүд тэрийг ингээд өөрөө ч гаргаж чадахгүй эхнэрээсээ ингээд асууж явдаг мөртлөнгөөсөө эхнэрийнхаа дэргэд өөрийгөө маш одоо тийм итгэлгүйгээр өөртөө итгэлгүй байдлаар ингээд өөрийгөө мэдэрдэг хүнийг одоо ингээд засаж залруулах гад их чи ингээд хичээгээд нь штэ хичээх тусам нөхөр тенттэй ингээд илүү эсэргүүцлийг их нэртэй үзүүлээд байгаа байхгүй те энэ бол бүр яг тийм одоо Монголын нийгэмд байгаа хосуудад бас айгүйх илэрдэг тийм харилцааны асуудал байхгүй юу. Айгүй том асуудал бол энэ бол тий. Тэнгүүдтэй ихчээг энэ бүгдийг ингээ анзаарч авах үедээ би яагаад энэ хүнийг ингээд өөрчлөх гээд ингээ хичээгээд байгаа юм тий гэдэг тэр асуулт би яагаад би хинбэ би юу бодоод байгаа лээ би юу ер нь юу хийгээд байгаа би яагаад ер нь энэ хүнтэй цуг амьдраад байгаа юм гэдэг өөрийнхөө дотор руу өнгийж харж байгаа тэр асуултуудыг өөрөөсөө ингэж асууж эхэлсэн байхгүй тий. Тэгээ ингээ явж исэн чинь нөгөө нэг нөхөр чинь явчихчоод дүүг нь тэг ингээ би энэ дээр нь зураг хөрөг зурснаа ингээ хайцсан байхгүй. Тэнгүүдтэй одоо манай ихч бол нөхрөөсөө ингээд угаасаа бүр ингээд салчж байгаа те нөхөртөөгөө хамт амьдрахаа болоод би ингээд одоо угаасаа чи бол ингээд миний хил хязгаарыг ингээд бүр давчлаа би чамтай ингээд хамт байж чадахгүй нь одоо ингээд болий. Муур зурнаас айдаг хүмүүс ивэл манай муурнаас цочхоо ингээд доор ихлэх гээд өглөөд байгаа болохоор нь өвөр дээр авч. За том ихчийн нөхрийн асуудал бол тэнд ингээд дуусч байгаа юм заяа ингээд ихч болвол тэ өөрийгөө ингээд би айгүй ингээд болохгүй хүнд өөрийнхөө цаг цавыг ингээд сэтгэл зүг би мах одоо санхүү мөнгө бүгдийг ингээд зориулаад байна. Тэгээд одоо ингээд болий гэд тэр шийдвэрийг ингээд гаргаж яхад нь би амар баярлж байгаа байхгүй тий. Вау сте нэрэ жинхэнэ энэ үйл явдлын дараанаас бид нэр одоо том ихчийг ерөөсөө уйлж чадхаа болцсон хүн гэдгийг бол бид нэр мэдэж авдаг тий. Ихч болвол тэгээд бүлгийн туршид би яагаад уйлж чадхаа болсон бол тий одоо энд яг юу нөлөөлсөн бол гэл ингээл айгүй олон зүйлийг бодно тий. Тэгж жагаад нөгөө хүүгээ анзаарч байгаа байхгүй. Хүү нь бол одоо ингээд ээжтэй амар хайртай, ээжийг амар хайрладаг, ээж хавганд ордог, ээжийг ингээл аргаддаг тий. Янз бүр болол ингээл хэцүү нөхцөл байдал бол ээжийг ингээл анзаараад, ажиглаад, очиж твэрээл аргадаал амар хөөрхөн. Тэнгүүт ээж ингээд бодож байгаа байхгүй. Хүү маань яг энэ чигээрээ байх болов том болохдоо өөрчлөгдөх болов тэр ингэж жаргалтай инээж байгаа инээд нь том болоод алга болох болов гэж ингэж бодож байхдаа өөрийнхөө хүүхэд насны тухай бодож эхэлдэг байхгүй. Тэнгүүд хүүхэд насны тухай ингэ бодож байхдаа тий айгүй олон зүйлийг эргэж дурсаж санана. Тий бидний одоо нэгдүгээр бүлэг дээр миний архигдуулсан айгүй чухал нэг зүүд байна би марцчихэж. Тэр болохоор манай нөгөө цагаан махнаас татгалздаг эмэгтэй хүүхэд насны дурсамж байдаг тий. Тэр эмэгтэй баг байхдаа ингэ айгүй хөөрхөн тийм нохоотой байсан байгаа байхгүй. Тэр нохоог нь аав нь амар зэрлэг заяа ингээд тэр охиныг нь зүгээр ингээд тоглож байгаа жоохон хадсан чинь чи ингээд хүүхэд хадчихлаа гэд нохоог нь моциклноосоо ингээд зүүгээд бүр бахар татал нь ингээд хашаага тойрч тэр ингээд тавхиж явж байгаад нөгөө нохоо нь бүр ингээд чирүүсээр хагаад амар өрөвдмөр ингээд цус нүж шороо юу идэм бүх зүйлийг ингээд хамаад өгч байгаа байхгүй тэнд. Тэгсэн чинь хамгийн аимшигтэй нь аав нь тэр охины нохооны махаар нь шүл хийгээд нааша суугаад ид гэж хэлдэг. Эн дээрээс бид нэр охтууд тэр хэрэгтэй хүүхэд нь баг дүн ямар том сэтгцийн одоо асуудал багаас нь суурин тавигдсан бэ гэдгийг бид нэр харж болж байгаа байхгүй юу. Тэр цагаан хоолнд ингээд гинт орж морж байгаа чи гинти юм юусоо биш нэр ингээд жоохон баахаас нь өсвөлээд суурин тавигдсан зүйл байгаа байхгүй юу. Аятайхан нөхөр болж манай эмэгтэй чадаагүй тэнгүүт нөгөө нэг юм хайрлагдах тэр айгүйх ингээд сэтгэлийн тэр ингээд
trauma тэр бол жигэн traumatizing үйл явдал байгаа байхгүй юу? Тэр үйл явдлыг ингэж өөрөө эдгэх боломж тэр эмэгтэйд байгаагүй. Магадгүй тэр эмэгтэй нөгөө сэтгэл зүйн өөрийнх нь хүчин чадал тэр зүйлийг эдгэх хэмжээний байж чадаагүй. Тэгээд нөхөртэй болсон чинь нөхөр нь тэр эмэгтэйг хайрлах чадаагүй тий. Ингээд магадгүй хайрлагдсан бол тэр эмэгтэй тэр traumatizing үйл явдал эдгэрэх тэр дурсамж нь ингэж эдгэрэх тэрийг зүгээр ингэж энгийнээр хүлээн зөвшөөрөөд ингээ мартаж хойноо үлдээх боломж байсан ч юм бэлүү. Тэгээ бид нар яаж мэдэх юм? Тэгтэл тэр эмэгтэй тэгж хайрлагдаж чадаагүй, тэр бага насны traumatizing үйл явдлууд ингээд арилж чадаагүй. Тэнгүүд одоо яг энэ бага насны үйл явдлыг ярьж байгаа дээр одоо ихчийн санаж байгаа дурсаж байгаа бага насны нэг үйл явдлыг бас ингээд бүгдээрээ ярий те. Тэнгүүд ингээд ихчдүү хоёр ингээд нэг ууланд ингээд цуг гарч явж хагаад төөрцөн. Тэр жоохон бахта те төөрцөн. Тэгсэн чинь эмэгтэй дүүн юу гэж хэлдэг гэхлээр те. Ихч болол те ингээд өчийн бороо орой болохоос өмнө газ харихгүй бол хоёлаа ингэ загнуул нь штэ. Хоёлаа ингэ газ харийг газ замаа олъё. Бүр харанхуй олчвол хоёлаа замаа олж чадахгүй ингэ хөрх юмтай сандраа яваад байгаа байхгүй. Тэгсэн чи дүүн хоёлаа харихаа болчих. Ань хоёлаа ингэ харихгүй энэ чигээр ингэ цухтаа явчих. Хоёлаа яаж хийж чаад ингэ хоёлаа тусдаа ингэ амьдрч чадна тий. Гэртээ очиж амьдрж ийснээс би тэнд амьдрмааргүй байна. Хоёлаа ингэ явчих. Ингэ гуйдаг. Тэгсэн чинь ихчтэй дүүгээ яагаад тэгээд байгааг мэдэхгүй байгаа байхгүй юу? Дүүгээ яагаад тийшээ ингэж хармааргүй байгааг мэдэхгүй байгаа байхгүй. Тэгээ дүү бол тэнд айгүй ингээд сэтгэл зүйн хэцүү байгаагаа мэдсэн, ойлгоцсон. Тэ ингээд тэнд буцаж очих юм бол эргээд тэр хэцүү нөхцөл байдалтай буцаад очино. Эргээд тэр нөгөө аавын ингээд abuse эргээд орно. Эргээд тэр нөгөө ээжийн хамгаалж чаддаггүй орон зай руу эргээд орно гэдгээ ингээд дүү мэдж байгаа учраас тийш ямааргүй ингэж аахгүй. Тэнгүүд ихч болохоор яадаг гэхлээр те ингээд жоохон байхасаа аав нь ингээд арх марх уугаад эсвэл бол ингээд яа гэр бүлдээ ингээд айгу муухай ашцан гарах юм бол ээж нь те ингээд том охиныгоо явуулж аавыг нь аргадуулдаг байсан байгаа байхгүй те. Тэгж ингэж аргадах би одоо те энэ нөхцөл байдлыг би л аргадах хэрэгтэй юм байна. Би л энэ нөхцөл байдлыг ингэж тайвшруулж зүйлрүүлэх хэрэгтэй юм байна гэж ингэж боддог тийм болохоор тэр нөхцөл байдлыг том ихч юу гэж хүлээж авсан гэхээр болох л ёстой үйл явдал болж ийн би хийх л ёстой юм а хийж ийн аав угаасаа л ийм хүн ээж угаасаа л ийм хүн гэж бүр бодохчгүйгээр тэрийг зүгээр ингээд хүлээгээд авцсан байгаа байхгүй айгу өвдмөр тэнгүүт дүү бол тэнд айгу адтай тэрийг бол мэдээд нь штэ тэнгүү ихчид бол тэрийг ингэж бүр мэдэх эрх чөлөөнч байгаагүй айгу өвдмөр энэ дээр бол ингээд цөөхөн хідэн жишээг дурдж штэ аавын тэр жоохон багт нь хийжсэн үйлдэлүүдийн маш цөөхөн хідэн жишээг дурдж чинь тэнгүүт тэр бол одоо айгүй олон удаа өөр нөхцөл байдал өөр үйлдэл өөр жишээнүүдээр ингээд давтагддаг байсан байж таараа тэнгүүт тэр нохойг тэгж алж ийн гэдэг бол тэдгээр үйлдэлүүдийн яг зөвхөн нэг нь гэ бодоод үзэхэд хоёр ихчид хоёуланд нь бол одоо тийм нэг сэтгцийн одоо эмгэг одоо энэ бол бүр ингээд сэтгэл зүйн травматик үйл явдалч биш бүр ингээд сэтгцийн одоо тийм нэг гэмтэл өгөхүүц үйлдэлүүд байсан болж таарж байгаа байхгүй тий. Тэнгүүд одоо ингээд би сая хэллээ шүү дээ тий. Ихчид бол тэр ингээд үйл явдлыг ямар нэгэн байдлаар traumatizing юм байна гэдгийг бодох одоо эрх чөлөө байгаагүй тэрийг бол ингээд зүгээр шууд ингээд хүлээн зөвшөөрсөн тий. Тэгээ яг одоо тэр нөгөө жоохон бахта аавыгаа тэгж амар маргаддаг байсан нөхцөл байдлыг ингэж хандл хийдэг байсан гэдгээс ингээд бид нар харангуут яалтчгүй тийм амар биеэ дасан хүн болж өсөж хөгж төлөвшгөөсөр аргагүй болцсон тий. Айгу тийм өрөвдмөр тэнд бол тий ямар нэгэн байдлаар ээж тэр охиныг хайрлахгүй байна аав тэр охиныг хайрлахгүй байна тий. Мадгүй түүнийг одоо эмгтэй дүүн айгу хайрладаг байсан байж мадгүй байхгүй. Тэнгүүт ихчид бол ямар нэгэн тийм одоо эрх чөлөө байхгүй. Харин дүүд бол тэнд ингээд бүр махнаас татгалзах эрх чөлөө байгаад байна тий. Бүр тэр одоо хүн тэр тухайн одоо гэр бүлд тухайн нийгэмд бол тий мах хідэн гэдэг бол хамгийн одоо номер 1 байх хэвээр үйлдэл гэдэг ч юм уу. Тиймэрхүү одоо шалгуур байгаад байна л та. Тэгээ одоо номны одоо манай нөгөө цагаан хоол руу орсон эмэгтэй юу тохиолдсон бэ гэхлээр сэтгцэн эмнэлэгт ингээд очиж хөвтцэн тий. Тэнгүүт ингээд очсон чинь ингээд нэг өдөр
Эгч нь л очиж эргэж байгаа байхгүй те. Эгч нь л очиж тэр хүнийг ингээд тэр дүүгээ ингэж эргэж тойрж байгаа те. Тэнд ингээд аав ээж нь очихоо болцсон, эрэгтэй дүү нь очихоо болцсон те. Эрэгтэй дүү нь бол бүр ингээд энэ асуудлаар надтай ярихгүй байвал сайн байна те. Би өөрийн гэсэн амьдралтай хүн те. Миний амьдралыг хүндэл, миний амьдралын орон зайг ингээд хүндэл гэдэг аахгүй. Тэгтэл эгчид бас тэнд амьдрал байгаа шүү дээ. Эгчид бас тэнд орон зай байгаа шүү дээ. Тэгээ ягаад тэр дүү эгчийнхаа тэр орон зайг ингэж хүндлээд хайрлаж хичээгээд те ингээд хоёлаа ээлжилж тэр нэг гэр бүлийнхаа нэг гишүүнийг хайрлаж халамжиж болохгүй байгаа нь те. Тэхгүй байгаа хгүй амар муухай амигчсэн зэн те. Тэгэнгүүт эгч ингээд дүүгийнхаа имлэг дээр нэг удаа ингээд яваад татсан чинь те ингээд гараа доошо харуулад ингээд хөлөө дэше өргөөд ингээд зогсдоо штэ. Тэгээ зогссон мэт байхгүй. Тэгэд чи яагаад тэгж байгаа ингээд тэгсэн чинь би миний гарнаас ингээд үндэс мөчөр ургаад би мод болж хувирж гинэ гэдэг. Тэгээ одоо тухайн имлэгийн эмчнэр ч гэсэндээ одоо айгу хандлага нь ингээд харагдан те. Танад хүчин бол угс галзуурцсан. Одоо ингээд найдлага байхгүй. Бид нэр ингээ хүчээр хоолоор нь хоол шахна. Тэгээ танад хүчин хаяа ингээ мод руу ингээ алга болоод байхгүй болчдөг. Бид нэр ингээ хайж явдаг. Бид нарт амар төвхтэй байдаг. Тэг гэж ингэж хилдэг те. Тэнд гítэлтэй тэр имлэг болвол яалтчгүй сэтгцэн имгэгтэй байгаа хүмүүсийг асарч тэг халамжилж байгаа. Тэгэхдээ тэр гэр бүлийн хүмүүсээс нь мөнгө авж байгаа. Улсаас тэтгэн одоо нөгөө татаас гэдэг лөө тим юм ингэж авж байгаа. Тим газар бэжиж те тэнд ингээд цалин аваад ажиллаа хийж байгаа бэжиж эгчийг нь эренгүүтэл ингээд өстэй амар төвхтэй хэцүү мэцүүгээ ингээд жон гэдэг заяа. Тэр мөр нь бас ингээд тухайн нийгмийн хүндээ гаргаж байгаа хандлага мандлагыг ингээд бүгдийг нь харуулж чадж байгаа байхгүй те. Тэнгүүт ингээд ихч болвол ингээд дүү дээрээ очих болгондоо анагийн дүү яаж ийн чи намайг сонсож гин үү би чамд хоол авчирлаа чи идмээрэн үү би чиний дуртай тэр хачрыг ингээд хийж авчирсан гэлтэй ингээд зөндөө олон юм ярин тэнгүүд ихч нь ингээд дүү нь ерөөсөө тэрийг ингээд сонсохгүй тий сонсож исэн ч гэсэндээ ингээд хариулж байгаа хэлж байгаа ганц л зүйл байгаа нь ингээд яг юм гүлэрсэн тий таад руу ширтцэн би мод болж байгаа би бол цэцэг ургамал тий миний ингээд махан биений үнэр хүртэл ингээд одоо арилж ийн гэдэг. Тэнгүүд энэ дээр штэ одоо хангаан номон дээрээ те зүүд мах тэгээд ой мод эдрийг ингэж айгу гаргаж ирдэг байхгүй тий. Би ингээд энийг уншиж байхдаа бол нэг анзаараагүй тий ингээд бүр уншиж дуусныхаа дараа ингээд бодож байгаа байхгүй. Энүүгээрээ яг юу илэрхийлээд байгаа юм бол гэх тэнгүүдтэй зүүд гэдэг чинь бол ингээд хүний яг юм далд ухамсарт тэ ингээд байгаа 9 шидийн зүйлстэй хүний нэг удаа ингээд бодцсон, харцсан, үзсэн, сонсцсон зүйлс нь ингээд ямар ч хавцалтаагүйгээр ингээд тархинд орж ирдэг тэ ингээд шүн унтж яхад ингээд орж ирдэг. Тэнгүүд тэр зүйлс чинь ингээд ямар ч хавцалтаагүй юм шиг боловч тухайн хүний мэдэрсэн, харсан, сонссон зүйлс байгаа л ахгүй юу. Тэгэхээр ингээд тэр эмхтэн одоо далд ухамсарт наана гаргаж ирээгүй ч гэсэндээ далд ухамсартаа ингээд ботсон зүйлсүүд нь ингэж зүүдээр илэрж байгаа шүү. Энэ хүний яг чин сэтгэлээсээ ингээд хүсээд байгаа дотоод хүнийх нь хиймээр байгаа зүйл нь бол ийм юм шүү гэж хэлээд байгаа. Тэнгүүд дүүгийн зүүд болвол тэ нэг юм ингээ ой модон дунд ингээд айгу биеэс нь цус туслаад ингээ яваад байгаа штий. Тэнгүүд ой модон дунд ингээд алхаал яваад ах юм бол тэр цус нь ингээд байхгүй болоод өөрөө тэр ой модондоо шингээд юм цэвэр ариун юм яг юм original, natural тэр нэг байгалийн бүтээл болж хувирах гээд байгаа хгүй тий. Тэр ингээд цус гэдэг бол цусыг юугаар ингэж төлөөлүүлээд байгаа юм гэхлээр ямар нэгэн одоо тийм нөгөө traumatizing үйл явдлууд гэж би зүгээр бодсон байхгүй юу. Тэр олон зүйлсүүд нь тий ингээд тэр хүний биеэс ингэж тусалж явж алга болсороо байгаад тэр эмхтэй тий ингээд цэвэр ариун ингээд байгалд ингээд гоё ургадаг, ногоон өнгөтэй, тайван байдлыг ингээд бэлэгддэг. Тэр мод болж хувирахыг ингээ хүсээд байна тий. Ингээ доошоо харж ингэж хөвтөөд байгаа зогсоод тий ингээд гараасаа ингээ үндэс мөчөр ургуулад тэр хөрсөнд ингэж наалтад мод болж ургамаар нь штэ. Тэгэхээр ингээд тэрийг ингэж илэрхийлж байгаа юм болов уу гэж бодсон заяа. Их чинь болохоор юу зүүдэлдэг гэхлээр нөгөө би түрүүн хэлсэн штэ ингээд ой модон дээгүүр ингээ хөвөөд ингээ яваад идэг. Тийм тий ингээд ханаас нь чим ингээд далавч малавч ингээд ургацсан юм шиг тэскүүл ингээ үүлэн дээр хөвөөд аач юм шиг би тэгж зүүдэлж байна гэд хэлдэг те. Тэнгүү тэр зүүдээр ингэж юг илэрхийлээд байгаа юм гэхэлэр ихч бас те ингээ биеийг хөнгөрөөд ямар нэгэн үүрэг хариуцлагаас мултраад зүгээр ингээд гой хөөрөөд ой модон дээгүүр юммаар байгаа байхгүй юу. Тэгээ тэр хүн зүгээр л ингээд оршмоор байгаа байхгүй те.
Тэгээ одоо номын үйл явдал руу буцаа орё би ингээ номынхаа үйл явдлаас халиадах юм. Тэнгүүтээ штэ нэг өдөр дүү дээрээ ирсэн чинь те ингээд эмчнэр хоолоор нь ингээд одоо хоол юусоо идэхэ болчингууд нь хоолоор нь гуурс игээд тэр гуурсараа ходоод руу нь ингээд хоол оруулж тэр хүнийг ингээд шимт ижилийг авалж амьд байлгах гэж ингээд хичээгээд байгаа байхгүй те. Тэгээд ингээд их чинь яг ингээд тэр хаалгаар явж орж таарад хідэн талд нь дүүгийнх нь хідэн талд ингээд бах эмчнэр зогссон хоолоор нь ингээд бахан ингээд юу шалаан гэдэг лөө тийм хоолоо ингээ хийгээд тэгсэн чинь ингээ дүүн хөдлөөд исэн учраас нөгөө хоолой нь улаан хоолойг ингээ амар шарах гэж ингээ зүсээд тэрийгээр ингээ дүүрэн цус мус ингээ садарж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө эмчнэр чинь те ингээ өө яадаг мó шийтвэ гэдэг байхгүй те монголоор орчуулвал новш шүү те. Яадаг мó новш вэ гэдэг үгийг ингээ хилээд те дүүг нь ингээ амар хүчээр ингээ тамлаад тэрийг идмээргүй байхад нь тэр эмхтэй зүгээр л мод болж хувирмаар байхад чинь явж очиод хүчээр ингэж хоол өгөхөд дүүгийн одоо яг тэр мөчт ихч дүүгийнхаа харцыг хардаг байхгүй юу. Дүү нь бол ингэж ихч рүүгээ бүр ингэж эцсийн аврал ирсэн байдлаар ингэ хардаг тэгэнгүүт их чин тэр дүүгийнхаа ингэж харцыг харангуутлаа чин сэтгэлээсээ дүүгээ бүр ингэ өрөвдөөд ингэ сэтгэл нь амар хэцүү болж байгаа хгүй. Тэнгүүтлээ шууд нөгөө эмчнэрийг ингээд бойл та нар болоод өг гээд тэнгүүт нөгөөтг чинь дүүгээ би аваа явлаа. Би нэмлэгээс ингээд гаргалаа. Та нар миний дүүг ингэж битгий ингэж одоо нөгөө хүчээр ингэж бариад тэр хүнийг ингээд зүгээр өөрөөр нь ингээд байлгачих гуйж ингээд тэгсэн чи эмчнэр нь бид нар энэ хүнийг ингэж өгж явахгүй энэ бол бие хянах чадваргүй болцсон ингээд хүн байгаа. Хоолж идэхэ болцсон энэ чигээрээ удаан авах юм бол удаан тис чадахгүй энэ хүн ингээд бурхан болно гэж хэлдэг байхгүй юу. Тэнгүүд нөгөө ихч чинь болол ингээд тэсгээ яйцсан байгаа шүү дээ. Нөгөө нөхрөөсөө болсон шалтгаан бол өөрөө ямар нэгэн тийм сэтгэл зүйн асуудалтай байна. Тэгээ би нөхөртөө анхаарахаа болоод би өөр дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. Би өөрийгөө өөртөө туслах хэрэгтэй байна гэдгийг анзаарсан. Тэгээ тэр хүүхэд насны үйл явдлууд нь тэр эмэгтэйг болоод дүүг нь маш одоо гүн гүнзгий сэтгэл зүйн шарах ингээд үүсгэсэн гэдгийг ингээ мэдсэн ойлгоцсон байгаа хүн шүү дээ. Тэнгүүт яг тэн дээрээс гинт ингээд тухайн мөчөд бүр жинхэнэ утгаар нь ойлгож байгаа байхгүй за дүүгээ зүгээр л ингээд өөрөөр нь байлгач гэд. Тэгээ ингээд одоо номын төгсгөлийн ингээд нэг гоё энэ хэсэг бол надад айгу ер нь үйл явдал нөр айгу гунигтай ч гэсэндээ надад айгу тийм гэж ингэж ямсгаа авах боломжийг олгосон. Яасан гэхлээр эмнэлгийн машин дотор нөгөөдөг чинь дүүгээ аваад ингэ явж идэг байхгүй юу. Тэнгүүтлээ ингэ дүүгийнхаа чихэн шивнэж байгаа байхгүй юу. Ханаа ч ихсэн зүүдэлсэн. Би ч ихсэн зүүдэлсэн. Тэг би ингээд ой модон дээгүүр маш тайван ганцаараа би юунд ч хүлэгдэхгүйгээр ингээ хөвөө явж исэн. Тэг би ч ихсэн ой мод зүүдэлсэн. Би ч ихсэн мод зүүдэлсэн. Анаа чамтай ижилхэн энэ үйлбэрээрээ тэр эмэгтэй юу гэлэр хэлж байгаа юм гэхлээр чиний өвдөлтийг чинь би ингээд ойлгож байна. Чи сэтгэл яаж амир өвдсөнийг анаа ойлгоод байна. Анаа чамайг одоо ингээд хайрлаад байна. Би чамайг ингээд юу хүсэж байгаа ингээд модыг чи ингээд болгосон ч яах вэ гэдэг өгүүлбэрийг тэр үгээр илэрхийлээд байгаа юм. Тэгээ тэр өгүүлбэрээ хэлээд манай хүн тайвшраад эмнэлгийн ингээд машины цуухаар харсан чи ингээд шувууд ингээд нисч идэг байхгүй юу. Тэнд ингээд шувуу бол айгу миний бодлоор амар эрхчлөөтэй амт юм шиг санагддаг байхгүй заавал хоёр хөлд баригдахгүй ингээл газарт баригдахгүй зүгээр ингээ тэнгэрээр ингээл амар гоо нисч идэг би ингээ жоохон бахтай амар далавчтай болмоо санагддаг гэсэн. Яг тийм үйл явдал гараад энэ ном маань ингээ дуустдаг. За тэгээ яг номын туршид энэ ярьж байгаа бичлэгийнхаа туршид бол би ингээд үйл явдлууд дээр нь үндэслээд айгүй олон анализуудаа ингээд дүгнэлтүүдээ ярьчлаа л та. Тэнгүүд номын одоо бүхэлд нь бүгдээрээ ингээд одоо хараад нэг дүгнэлтэнд хүрээ л та. Тэнгүүд хамгийн нэгдүгээрт хүүхэд насанд тохиолдож байгаа үйл явдлууд хүний сэтгэл зүйн гол суурийг тавьдаг байгаа байхгүй юу. Тэр жоохон байхад болсон үйл явдлууд тухайн охтуудын сэтгэл зүйд нь айгүй өөр төрлөөр одоо шарах үлдээгээд тэр нь өөр байдлаар илэрч гарч ирсэн байхгүй.
дүүд яаж илэрсэн гэхлээр те одоо махнаас гарчлаа, сэтгцэн эрүүл мэндийн өөрчлөлт орчлоо те. Тэр дүү зүгээр л юу хүссэн гэхлээр тэр сэтгэл зүйд нь ингээд амар бухшсан байгаа зүйлсүүдийг зүгээр л биеэсээ ингээд гаргаж хаямаар санагдсан байгаа хгүй. Тэр нь өөрийнх нь махан биед нь шингэсэн юм шиг санагдсан учраас махнаас гарсан байгаа хгүй юу те. Тэнгүүтээ тэр дүүг болол түрүү хэлсэн штэ тэр ингээд олигтой нөхөртэй ингэж таарч чадаагүй тий. Яагаад гэхэлэр тэр эмэгтэй нөгөө нэг патриарх нийгэмд амьдарч байгаа тий одоо өөрийгөө патриарх нийгэмд амьдарч байгаа гэдгийг ч хүрх юмтай мдээгүй тий. Ингээд эрэгтэй хүн гэдэг болвол тэнд ингээд дүрм тогтоодог хүн юм аа гэдэг ойлголтоор ингээд багаасаа тархиа угаалгацсан тийм хүн байгаа хгүй юу тий. Угаалгахаас ч аргагүй ээж нь одоо аав нь ямар нэгэн үйлдэл хийхэд тэрийг нь хамгаалж охтуудынхаа тэр айсан имээсэн мэдрэмжүүдийг нь үнэлж дүгнээд тий харагдаж маргадах тийм үйлдэл байхгүй тий. Шууд ингээд аав чинь л зөв гэдэг хандлагаар ингээд хандсан байгаа хгүй тий. Үүн дээрээс тэр эмэгтэй болвол нөгөөнийг амар хэцүү мэдрэмжүүдээ буцаагаад өөрөө ингэж идгээх, анзаарах, дээдгийхээж байг заяа ингэж анзаарах тэр боломж ингэж тэр эмэгтэйд бүр байхгүй байсан байгаа хгүй юу. Айгүй өртмөр. Тэгжсэн чинь ингээд тэр нөхрөнтэй хөхн гоё байсан болохоор аваа суусан ч гэх шиг юу гсэн ч үгүй. Тэг ингээд энэ зүгээр ингээд уран зохиолын ном юм шиг боловч ингээд амьдрал дээр ийм жишээнүүд ингээд зөндөө байгаа хгүй юу. Тэгээ дээрээс нь Солонгос ч өөрөө ингээд жиггэн капиталист улс шүү дээ. Тэнгүүд патриарх нийгэм ямар одоо бас одоо нийгмийн үзэлтэй ингэж бүр супер уйлдгин гэхлээр капиталист патриарх хоёр ч юм бол ингээд тий ингээд төгс хоршиж ингэж оршиж байгаа шүү дээ. Тэнгүүт Солонгос бол яг бүр жинхэнэ тийм патриарх капиталистийн одоо сонгодог жишээ газар байгаад байгаа хгүй. Тэнгүүд тэр газраас тий ийм ном гарахаас өөр аргагүй болж байгаа гэсэн үг. За одоо энэ дээрээс нэмэгдээд тий тэнд бол мэдээж тэр дүү бол ерөөсөө хайрлагдаагүй байна. Жохон бахта аав ээжтэй хайрлагдаагүй байна. Том болоод нөхөртөө хайрлагдаагүй байна. Тэрнээс гадна улдаар тий өөрийгөө тэр хүн ингээ хайрлах боломжгүй байсан байна тий. Маш хэцүү. Тэг нийгэм нь угаасаа тийм байгаа учраас яач чадахгүй байгаа хгүй юу. Гэтэ энэ нийгмийг ингээд гаргаад ирсэн тэр нийгэмд болж байгаа үйл явдлыг ингээд гаргаж ирээд ингээд биччихэнгүүд хүн тий миний дотор ийм юм бас байгаа зү. Тэг би бас ийм болчвол яана. Тэг би бас ийм үйлдэлүүд би бас ийм сонголтуудыг ингээ хийдэг үстэй гэдэг зүйлийг ингээ харах боломжтой болж байгаа байхгүй. За тэнгууд том ихчдэр яаж илэрч гарч ирсэн гэхлээр те ингээд бүх зүйлийг ингээ шийдэх гээд байдаг. Бүх зүйлийг өөрөө бие дааж хийх гээд байдаг. Тэг нөхрийгөө ямар нэгэн тийм санхүүгийн хариуцлага тэг гэр бүлээ ингэж авч явах, хүүхдээ хүртэл сургууль цэцэрлэгээс нь авах тэр үүрэг хариуцлагаас нь мултлаад өөрөө л хийх ёстой юм шиг тэг. Тэрийг угаасаа ингээ тэр эмэгтэй хийх гэж төрсөн юм шиг. Тэр айл гэрийн эхнэр тэр ээжийн хүүхэд л тэр хүүхдийн ээж л байх гэж тэр хорвоо ертөнцид мэдлсэн юм шигээр бүр ингээд өөртөө өөрийгөө зориулахгүй өөрөө л бусдад ингэж өөрийгөө ингэж зориулж яваад байгаа хгүй тий. Тэнгүүт энэ дээр бас нэг ингэж айгу чухал нэг тийм сэтгэл зүйн онцлог одоо Фройдийн нэг тийм одоо чухал гаргаж ирсэн үнцэг байдаг. Тэр юу вэ гэхлээр охтууд биштэй ингэж одоо тийм саяных шиг унхаагүй ингэж нөхрийг сонгодог одоо нэг шалтгаан юу вэ гэхлээр нөгөө бага байхдаа тэр аавыгаа тий ингээд хайрлаад аавыгаа аргадаад аавыгаа ингээ янз бүр болохоор тий ингээд аав нь агсан тавьдаг ч юм уу тэр нэг нохоог ингэж алдаг ч юм уу тий тэр одоо ингээл зүгээр ингээд жижигхэн зүйл дээр ингээл амар уурлал охтуудаа заддаг ч юм уу тиймэрхүү нөхцөл байдалд буцаагаад охтууд ааваасаа уучлалт гуйхад тэр гэр бүлийн нөхцөл байдал эргээд хэвийн нөхцөлдөө очдөг байсан байгаа аахгүй юу. Тэнгүүд энэ дээрээс тэр эмэгтэйн охины сэтгэл зүйд юу сууж байгаа юм гэхлээр эрэгтэй хүнийг ингэж аргадаж ингэж л амьдрах хэрэгтэй юм байна. Тэгээ эмэгтэй хүн гэдэг бол ингээд буруу юм хийж болохгүй хэрвээ тухайн нөхцөл одоо ямар нэгэн нөхцөл байдал буруу юм бий болох юм бол тэрийг эмэгтэй хүн ингээ аргадаад эрэгтэй хүнийг ингэж дахин шүтээд ингээ байж ах хэрэгтэй юм байна гэдэг бодолтой болсон байгаа хгүй. Тэгээ үүнээсээ болоод муу залууд татагддаг охтууд байна. Тэр нөгөө өнхаагүй тийм залууд ингэж татагддаг охтууд байна. Тэд нар бол яг нэг ийм ижил ийм суураас үүдэлтэй сэтгэл зүүн одоо нэг шархаас үүдэлтэй гарч байгаа үр дүн үйлдэл байгаад байгаа хгүй тий. Айгу амар үр дүмөр байгаа зү тий.
ингээд хорвоо ертөнцийн дээр хүн болж төрөөд хайрлагдах хэрэгтэй байсан чинь хайрлагдаж чадаагүй тэгснээ эргээд том болоод нэг нөхөртэй болъё гэсэн чинь яг тэр нөгөө хайрлагдаж чадаагүй өнцгөрөө явсараа байгаад бүр ингээд бүх зүйлийг үүрч хариуцж явах хэрэгтэй хүн болж насан туршдаа амьдрна гэж та нар боддоо. Энэ номыг ингээд уншсны дараа те ингээд мэдээж ингээд бид нар Монгол улсад яг нэг ижилхэн нийгэмд те нэг ижилхэн үзэл сурталаар хүмүүжээд явж байгаа ийм хүмүүс учраас бидний ингээд хүүхэд насндаа өнгөрүүлж байгаа туулж байгаа зүйлсүүд ер нь ойролцоо байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд энэ номыг ингээд уншаад энэ номноос юуг мэдэрсэнгээ ингээд хүмүүст ярихлаар те айгу адилхан зүйлийг ингэж бид нар мэдэрсэн байдаг. Тэ тэгэнгүүт эргээгээд бид нар ингээд тэр адилхан мэдэрсэн зүйлээ ингээд эдгээх ёстой байхгүй юу? Бид нар ингээд те ингээд өмнөх бичлэгэн дээр ярьсанчлан уран зохиолын номыг зүгээр уншаад өнгөрөх биш те бид нар тэндээс ингээд те ингээд өөртөө авах зүйлсээ ингээд авч өөртөө ингээд шингээх ёстой. Би түрүү хэлсэн шүү дээ те зааштай яаж исэн чи ийм нөхөртэй болохгүй шүү. Тэ ийм нөхөртэй болохын тулд би ингээд энэ том ихчийг хитрхи юм амар бие даасан байж бас болохгүй байгаа байхгүй. Хитрхи бүр ингэж өөрийнхөө мэдрэмжүүдийг ингэж дардаг байж болохгүй байгаа байхгүй те би ингээд хүн намайг ингээ гомдоосон болвол би тэн дээрээс би энд нэг юм сая өвдлөө энэ гомдол байсан уу? Энэ айдас байсан уу? Энэ төгшөр байсан уу? Тэ би ингээ сая амар гоё хаппи үйл явдал боллоо. Энэ баяр байсан уу? Энэ ингээд гоё аз жаргал байсан уу? Юу байсан бэ? Тэ ингэж ингээд бид нар мэдрэмжүүдтэйгээ ингэж ярилцаж мэдрэмжүүдээ ингэж ил гаргаж ирэх ёстой. Тэнгүүт 3 дахь том зүйл нь юу юм гэхлээр энэ номон дээр одоо юу гэдэг тийм хайр гэдэг зүйл амар дутагдсан юм бэлээ. Тэг би энийг нөгөө нэг Монсудрын нэг юм жижигэн рилд орсон байхгүй юу. Тэгээ тэрэн дээр би энэ хангааны цагаан алтанг ярьсан. Тэгэхээс өмнө би Монсудрын нэг захирал ихчтэй энийг яриад суусах байхгүй юу. Тэр ихч болохоор орчуулсан гээд. Тэгээ би бол нөгөө нэг тийм хүүхэд насны траума тал болвол айгүй амар нөлөөснөөс болоод энэ хоёр эмэгтэй сэтгэл зүй болвол ийм байна гэж дүгнэлтэнд хүрсэнгээ ярьсан чинь ихч болохоор те энд бол айгүй юм хайр дутагдсан. Хөрхийн амтд тэр охтууд багада хайрлагдаг байгаа байхгүй юу. Тэ айгу өрөвдмөр. Тэ ингээд хайрлагдсан болвол тэ эргээгээд яг юу миний хүүхэд наснд ингээд болчихоо гэдэг юм нэг бодох орон зай тэнд ингээд байх хэвчээс аахгүй юу. Би тэ ингээд азар ингээд сайн аав ээжтэй намайг ингээд амар хайрладаг гэр бүлтэй тулдаа надад ингээд нэг юм эрүүл орон зай тэ тэнд юм хайрлагдсан учраас надад тэр ялцчгүй тийм нэг эрүүл орон зай байсан байгаа хгүй. Тэр эрүүл орон зайгаараа би ингээд нэг traumatizing байсан. Тэ ингээд тэр одоо зөвхөн тийм нэг одоо аав ээжийн хүүхэдтэй харьцаж байгаа харилцаанаас хүн трама авахгүй шүү дээ. Одоо байгаа зан төлөв бол тэг найзуудтай харьцаж байгаа харилцаа тэгэл өөр одоо их сургууль оюутан 10 жилийн хүүхдүүд 10 жилийн багш нар хүртэл хүүхдүүдэд ямар их амар трама өгдөг үлээ те. Тэр мэрчлэн зүйлсүүд ингээд надад яаж амар нөлөөлснийг надад одоо өөрийгөө харах боломж нь юу байсан гэхэлэр би аюу тийм хайрлагдаж өссөн хүүхэд байсан байхгүй юу тий. Энэ номон дээр болохоор ерөөсөө хайр байхгүй заяа аюу өрдмөр тийм ингээд охтуудтай ингээд хүнд хайрлагдаад одоо ядчил нөхөртөө хайрлагдсан болвол тий эрэгтэй хүний эмэгтэй хүнд өгдөг хайр чинь ийм байд юм ба штэ би ингээд эрэх танк ингээд байж болох юм ба штэ тий би ингээд тэг ингээл зүгээр л би ингээл гой гараас нь хөтлөөл ингээл юу ч бодохгүй ингээ явж явах юм боломжтой юм ба штэ гэдэг бодол тэр хүмүүст тэр эмэгтэйчүүдэд төрөх боломж нь байгаагүй. Амар өрөвдмөр би энэ номыг уншихаараа амар ингээд ийм хүмүүс ингээд хорвоортонц дээр айгүй олон байгаа гэж бодохоор энэ хүмүүс ингээд эдгээсэй гэж амар ингээд бүрчин сэтгэлээс амар хүсэж байгаа байхгүй. Тэнгүүдтэй ингээд тэр хайр гэдэг зүйлийг те одоо хүн дотроосоо авч болж юм те одоо ямар нэгэн цэвэр орон зай тэр хүнд ингээд гарч иж чадж байгаа бол тэр орон зайгаа ингээд тилээд тий бид нэр дотоодосоо ингээд өөрийгөө гоё хайрлаж хайрыг ингээд гаргаж иж болж байна. Аль эсвэл ингээд үнэхээр ингээд дэрэгдээ байх нөхөр эхнэр тий найз охин найз залуу тий үгүй ядахнаа тий ингээд их жах дүү тий би юу ядаж ил муурнасаа хүртэл ингээд хайрыг ингээд мэдэрж байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд хайр дутагдхлаар тий сэтгэлд нь айгүй их тийм булангартай орон зай бол ингээд
гэл булангартай чигээрээ ингээ байгаа л гэдэг бахан л те. Энэ номны чи одоо гол одоо үйл явдал бол те тэр айгүйх аавын тэр хийж байгаа нохоог алж байгаа үйл явдал, тэр эмгтэй дүүгэн зодж байгаа те, тэгээд тэр нөгөө эгчтэй хоёр уулан дээр гарснаа дүү нь хойлоо явха болчих те, би үнэхээр яагаад байна, би очморг байна гэж хэлж байгаа тэр үйл явдал муудлаа дээрээс ингээд бид нар те үнэхээр хүүхэд насны травманаас болоод энэ охтууд одоогийн сэтгэл зүйн ингээд бий болцсон юм байна гэдэг дүгнэлт нь ингээ бүр ингээ батны хурж болж байгаа байхгүй. Тэгэнгүүт үүний дараа бид нар тэгвэл яг яаж хэрвээ үнэхээр одоо тийм сэтгэл зүйн үнэхээр гүн шарахтай тийм хүмүүстэй бид нар заа үгээ ядаж болий хосын харилцаанаас ингээ шарахтай болсон хүмүүс ч гэсэндээ зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэдгээр зүйлсээсээ ингээд бид нар яаж өөрсдөө эдгийх юм гэхлээр хамгийн эхлээд үнэхээр л хүүхэд наснд болсон зүйлээс, үнэхээр л тэр хүнтэй харилцаанаас, үнэхээр л тэр багшаас би ийм төрлийн травма авснаасаа болоод одоо миний сэтгэл зүй ийм байгаа юм байна. Одоо тийм ийм байгаа юм байна гэдэг хүлээн зөвшөөрөх үйл явдлыг бид нар хийх хэрэгтэй юм билэ. Одоо энэ номон дээр ихчингээ тэр нөхрөөсөө салаад өөрийгөө ингээд чөлөөлөөд тэр шувууг хараад ингээд гүнзгий амьсгаа аваад тайвширч байгаа чинь юунаас үүдэлтэй ингэхлээр нөгөө хүүхэд насныхаа дурсамжуудыг бодоод би жоохон бахта тэгдэг байсан да, дүү маань жоохон бахта ингэдэг байсан да, үүнээс болоод ингэсэн байна да гэдэг дүгнэлтэнд хүрээд тэр зүйлийг хүлээн зөвшөөрч чадсныхаа үндсэн дээр тэр шувууг хараад гүнзгий амьсгаа авч чадчих байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар ч гэсэндээ ингэж их боломжтой. Бид нар ч гэсэндээ тийм зүйлийг хийгээд ингэ идэх боломжтой байхгүй. Тэнгүүт энэний дараанаас би энэ хангааны цагаан хоолыг уншаад ингэ сэтгэл санаа бүр ингэ сэнсэртлээ ингэ ороод ингэ одоо надаа үнэхээр асуудал одоо тэр яг хангааны энэ гол дүрийн том ихчийг бодлыг би яг бодсон байхгүй тусламж хэрэгтэй байгаа хүн нь тэр өрөөл босод хүмүүс биш би өөрөө юм байна гэдэг одоо бодлыг бодсны дараа би өөртөө яаж тусалсан гэхээр би Toxic Parents гэдэг номыг уншсан юм аа. Би тэр номоо аваад ирээ. Мэдээж ингээд эцэг эхчүүд бол өөрсдөө мэдсэн мэдээгүй ямар нэгэн байдлаар хүүхдүүдтэйгээ гаргаж байгаа харилцан яриа, хандлага үгээ ядахнаа ингээд амьдралдаа хийж байгаа үйлдэлүүд гэдэг юм уу тэрхүү зүйлсүүдийг энэ хүүхдүүд нөгөө нэг цэвэрхэн цагаан цаас шиг хүүхдүүд чинь сэтгэл зүйн ингээд бүрэн тогтоогүй мэдрэлийн систем нь бүрэн хөгжөөгүй байхдаа хүлээж авч байгаа учраас ямар ч шүүлтүргүй хүлээж авч байгаа тэр үйлдэл сайн ч вэ муу ч вэ ээж аав хүүхдээ амар хайрладагч вэ дутуу хайрладагч вэ тэр зүйлийг хүүхэд ямар ч шүүлтүргүй хүлээж авдаг энэ номыг бол бас монсуудаар орчуулсан байдаг. Тэгээд орчуулга нь бол бас айгүй аятайхан. Би монсуудаар орчуулсан гэдгийг мэдэхгүй байжгаад амар сонирхолтой заяа би энэ хоёрыг зэрэг Amazon-оос ингээд захиалж исэн за тэгээ ингээд энэ хоёр бүр ингээд надад бол ингээд ямар ч тийм салшгүй, хагцшгүй, дундуур нь зүүч орох зайгүй тийм холбоостой. Тэгээ энэ дээр бол одоо им айгүй олон төрлийн аав ээж нарыг энэ дэр ингээд битсэн байдгаа. Тэгээ ингээд бүлэгт бүр ингээд хуваагаад нэгэн тал одоо ингээд сэтгэл зүйн гэмтлүүд маань хүүхэд наснаас ингээд үүдэлтэй болвол бид нар тэднийг ингээд эдгэх ёстой. Эдгийхин тулд эхлээд биднэрт ийм зүйл тохиолдсон юм байна. Тэр зүйлээс би ийм мэдрэмж авсан юм байна. Тэр нь одоо надад ингэж нөлөөлөд байгаа юм байна. За одоо тэгвэл тэрийг ингэж эдгэх юм байна гэдэг тэр процессыг бол энэ ном бүр ингээд мэг ингээд өгдөг байхгүй юу. Тэнгүүд энэ дээр ингээд ингээл өөрөөсөө хүссэн үедээ ингээл уурладаг. Одоо жишээлбэл энэ хангааны сая номны гол дүрд гарсан болвол ингээд тухайн нөхцөл байдал ингээд ямар ч байлаа гэсэн хамаагүй өөрийнхөө хүснээр шууд ингээд аашлаад өөрийнхөө хүснээр тэр нохоо гинт алаал ингээд бүр хизээ ямар муухай ааш гарах нь ямар ч тодорхойгүй үргэлж ингээд тэнд ойр хавьтанд байгаа хүмүүсийн нэг юм өндөгний хэлтэн дээр алхаж байгаа юм шиг тийм айгу таавгүй нөхцөл байдалд байлгадаг тийм эцэг их буюу godlike parents тийм эцэг их. Тэнгүүтлээ дараагийнх нь болохоор ингээд эцэг их байхад хангалтгүй хүмүүс. Дараачих нь болохоор ингээд хүүхдүүдээ бүх зүйлээр нь ингээд удирдах гэдэг санхүү мөнгөөр нь удирдах гэдэг, үзэл бодлоор нь удирдах гэдэг тэр нөгөө газлайт хийдэг эцэг эхчүүд. Нөгөөх нь дараагийнх нь болохоор ингээд архинаас хамааралтай эцэг эхчүүд. Энэ бол одоо Монголын нийгэмд бол үнэхээр тулгамдсан гэр бүл доторх асуудал шүү дээ архинаас болж хичнээн гэр бүл салж ийн гэтээ архинаас ч болж байгаа доо ч юм уу тэр архийг ууж сонгож хэрглэж байгаа хүнээсээ ч болж байгаа юм гэдэггүй. Тэнгүүд дараачих нь болохоор үг хэл амаар хүүхдээ
иддэг эцэгчүүд. За дараачих нь болохоор зоддог эцэгчүүд, дараачих нь sexual abusers буюу бэлгийн хүчээр хилүүлдэг эцэгчүүд. Тэгээд эцэс сүлт нь яагаад ийм гэр бүлийн систем ингээд үүсээд те яагаад та аав ээж чи ийм токсик байгаад байгаа. Тэд чи бас ийм токсик болж байгаа юм биш үсттэй гэдэг одоо the family system гэдэг нэг бүлэг байна. Тэгээ үүний ардаас тэг зөвхөн ингээд токсик эцэгчүүдийг ингээд яриад тэгээд ийм үйлдэл хийж исэн бол энэ бол токсик юм а гэж ингэж хилчээд орхичихгүй. Ардаас нь тий хэрвээ тийм байсан бол чи тэндээс яаж идэх хийн? Чи яаж ингэж одоо тухайн үед мэдэрчсэн мэдрэмжүүдээ validate хийгээд би ингэж гомдож исэн байна, би айж исэн байна, би эмзэглэж исэн байна, би ууралж исэн байна гэдгийг ингэж яаж одоо олж мэдээд эдгээ хийн гэдэг бүр бас юм тустай ингээд бүлэг байгаа заяо. Тэр нь ингээд бараг 130 хуудасыг ингээд эзэгэнсэн. Уртлын тэр нөгөө нэг одоо эцэгчүүдийг танилцуулж байгаа ч юм бол 157 хуудас, 170 хуудас юм байна за. Тэг ингээд энэ номон дээр ингээд тий ингээд гарч байгаа байхгүй юу. Хүүхэд байхад одоо би бол энийг уншиж байхдаа дангаар нь уншиж байхдаа бол ингээд энэ дүгнэлтэнд хүрч чадахгүй шүү дээ. Энийг уншсан тулдаа би хүрч байгаа байхгүй тий. Хүүхэд байхад ингээ бид нар ямар нэгэн байдлаар уур уцаар ямар нэгэн байдлаар ингээ гомдол мэдэрсэн болвол тэрийгэ том болоод тэг ингээд гаргах хэрэгцээ нь байгаад идэг. Энэ дотор ингээд байгаад байгаа ямиг угаасаа гарахаас үр яах юм те. Үгүй ядаж л хүн ингээд амар happy мэдрэмж авсан болвол ингээд өсөр цогцтой өгцээд ингээд бүжиглж дуулж муулаад тэр happy байгаа мэдрэмжээ бас ингээд гаргаж тэ энэ доторх сэтгэлээ ингээд чөлөөлөх хэрэгтэй байхгүй юу? Яг тэрнтэй ижилхэн тэр уур уцаар гомдол тээсэн байгаа бол тэдрийгээ гаргах ёстой. Гэхдээ гаргахдаа бид нар одоо буцааж эцэг гэхээсээ ингээд өвчөө хонзонд хийж байгаа юм шиг тэг ингээд эцэг ялж дийлгэж байгаа юм шиг ингээд гаргах албагүй. Тэгж гаргамаар байвал бас гаргаж болно гэж хэлж байгаа юм. Тэнгүүтлээ тэг ингээд тэдрийг ингээ гаргахын тулд те эхлээд чи ингээ эцэг хийгээ заавал уучлах албагүй тий бид нар ингээд ээж аавыгаа намайг төрүүлсэн өсгсөн энэ хорвоо ертөнцид авчирсан учраас заавал уучлах ёстой гэж ингэж боддог байгаа байхгүй. Тэнгүүд энэ хангааны ном дээр гарч байгаа дүр маань уучлсан юм уу штэ зүгээр л тэрийг хүлээн зөвшөөрсөн байхгүй. Хүлээн зөвшөөрнө гэдэг чинь те бид нар ингээд уучлах шаардлагагүй болчихж байгаа л гэсэн үг. Хэрвээ чи үнэхээр ингээд аав ээжигээ хайрлаад те үнэхээр ингээд тэр ингээд хэцүү зүйлсүүдээ хүлээн зөвшөөрөөд эдгээгээд ардаас нь хүрхийн амьтад надтай л ижилхэн анхудаа амьдарч байгаа учраас яаж одоо үйлдэл хийхээ мэдэхгүй байсан байж магадгүй шүү дээ гэж ингэж хүлээж авч ингэж хайрлаад тэг зүгээр л ингээд аав ээж байгаад нь талархаад уучлж бас болно. Тэг энэ бол цэвэр таны сонголт. Энэ дээр бол одоо юу гэдэг тэр нөгөө уур хуцамцараа ингээ яаж гарах юм бэ? За ер нь ингээд айгүй олон юм байдаг. Би ер нь бол энэ номыг за энэ хангааны цагаан хоолтныг бол би заавал унш гэж бол хэлэхгүй. Яагаад гэхэлэр энэ бол одоо миний сэтгэл зүг бас амар гэмтээсэн учраас те ингээ бусад хүний сэтгэл зүг ч гэсэндээ амар гэмтээчгүй гэж би айж байгаа байхгүй тий. Тий. Тэрний оронд харин toxic parents-ыг би бол заавал уншаасаа гэж өгсөн. Тэгэд би toxic parents-аар уг нь бичлэг хиймээр идэг байхгүй юу? Даанч одоо айгу хүнд сэдвэлтэй тий. Ингээ би ингээд одоо энэ чинь ингээ бүхэл бүтэн ингээ сэтгэл зүүн сэдв байхгүй. Энийг бичсэн Susan Forward гээд профессор хүн болвол тий профессор доктор хүн болвол маш олон жилийн өөрийнхөө одоо нөгөө хүнд терапи сешн өгсөн тэр олон туршлагаасаа ингэж шилд сонгож те ингэж айгу няхуурны хандаж бичсэн номыг би зүгээр нэг бичлэгэн дээрээ ингэж ингэдэм байх тэгдэм байх аав ээж ингэсэн бол тэгдэм байх ингэдэм байх эндээс ингэж тэгэж идэх хэрэгтэй байна гэж би ярих одоо ирэхгүй гэж би өөрийгөө бодож байгаа байхгүй. Тэрний оронд та нар харин өөрсдөө айгуусаа унших хэрэгтэй. Тэгээд энийг уншиж ингэж дуусныхаа ардаас нь би бүр заяа юм хөөрхөн амтаа. Thank you, Susan, for writing this book. Thank you, Dara, for reading this book. Тэн хангааны Нобелийн шагнал хүртсэн шалтгааныг бол би үнэхээр л номоо уншиж дуусчаад бүр хүлээн зөвшөөрж байгаа байхгүй тий. Вау. Тий. Би ингээд өөрөө ч мэдгүй миний сэтгэл дотор байсан, сэтгэл зүй дотор байсан асуудлыг энэ хүн өөрөө зохиолоор зүгээр л нэг дүрээр ингээд гаргаад ирж байгаа байхгүй тий. Тэрийг уншаад би бүр ингээд сэтгэл зүйдээ ингээд одоо хувьсал хийх ёстой юм байна гэж бүр ингээд ойлгоод тий бүр ингээд хувьслаа хийгээд тий одоо ингээд бүр амар эдгэрсэн сэтгэл зүйтэй юмыг ингээд одоо хамаагүй юм хөнгөн тий арай тайван хүлээж аваад тий бүр над шиг ийм одоо happy тий над шиг ийм амар өөрийгөө ингээд хайрлаж байгаа хүнийг ямар хүн одоо хүртэх хэрэгтэй юм бэ эдэр гэдэг бодол модлыг ингээд би бүр энэ хангааны цагаан алтныг уншсны дараа бүр
амар мэдэж авч байгаа. Энэ хангааны цагаан олтныг уншаад тэр том ихчийн дүрийг уншаад яг би байна да гэж ингэж бодсныхоо дараа би юм баймааргүй байна гэж бодоод тэгээл артаас нь энэ toxic parents-ыг уншаал, ад үзүүдэх зориг маргийг уншаал, миний сэтгэл ингээд маш их амар эдгэрсэн. Би ингээд өөрийгөө амар хайрладаг болсон. Өөрийгөө амар хүлээн зөвшөөрдөг болсон Тэгэл ингээл ганцаараа байхдаа би ингээд дуу тавиад ганцаараа тэрэндээ бүжиглэхдээ би өөрөөсөө амар ичиж мичдэг байсан заа юу ингээд тэр чинь бол жоохон байхдаа штэ 10 жил тахта. Тэгэл том болоод угаасаа тэгж бүжиглэхчгүй заа тийм бүжиглэж гэж бодохгүй. Тэгэл ингээд цаанаасаа ингээд өөрийнхөө асуудлуудыг хүлээн зөвшөөрөө таньж мэдээд ингээд эдгэх гээд оролдоод би үнэхээр л идэж ин да гэж бодоод ингэсний ингээ үндсэнд зүгээр өөрөө л мэдлэхүү бүжиглэмээр байгаад дим билээ. Яа ингээ бүтэн жилийн дараа хангааны цагаан хоолтноо ярьж сэтгэл санаа амарлаа. За тэгээд бүгдээрээ энэ номон дээрээс өөрсөддөө байдаг ямар нэгэн зан чанарыг анзаарсан болвол тэрийгэ эдгээгээрэй гэж би үнэхээр чин сэтгэлээсээ хүсэж ин тэгээд ингээд өөрийгөө хүндлүүлмээр санагдаад идэг бол эрэгтэй хүмүүс өөрийгөө чамайг л хүндлэхгүй, чамайг л харахгүй, чиний үзэл бодлыг л сонсохгүй, тэнд нөгөө ихнэр чинь ингээл хамаг байдаг юм амжуулал, хамаг байдаг юм хийгээл ингээл чамайг буруу юм хийсэн ч гэсэндээ буруу юм хийчлээ гэж хэлэхгүй ингээд байгаад ахад хүртэл чи хүндлүүлэхгүй байгаа юм шиг ингээд санагдаж мэдрэгдээд байвал чамд асуудал байна гэж ингэж бас бодох хэрэгтэй шүү. За тэгээд энэ удаагийн бичлэг бол айгу тийм интенс яриагаар явлаа. Тэгээд нартай байхад эхэлсэн маань одоо сартай байхад ингээд дуусч байна. За тэгээд анхаарал хандуулад дуустал нь үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай.